За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид өнөөдөр таны эрүүл мэндэд хэрэг болж болох утсан мэдээллийг агуулсан подкастын ээлж дугаараа хүргэж гэж байна. Тэгээд өнөөдөр бидний барьж аваад мүлжгэж байгаа сэдв юу вэ гэхээр CrossFit. За энэ үгийг та хаана нэгтээ сонссон байгаа? Магадгүй та энэгээр хичээлдэг байгаа. Эсвэл энэ зүйлээр хичээлж үзсэн байгаа. Тэгээд хүн эрүүл амьдрахын тулд маш олон зүйлсийг одоо дагаж мөрддөг байх ёстой гэдэг ер нь бол зарчмууд ингээд тодорхойлж эхэлж байна те. Бидний хүргэж байгаа подкастуудын хүрээнд ч гэсэн нийтэд ил байгаа мэдээллүүдэр ч гэсэн одоо манай байнгын үзэгчнэр бол яг ер нь эрүүл байхад юу юу хэрэгтэй мбэ гэдгийг бүрэн одоо бүх подкастуудын дугааруудаа сонсох юм бол ерөнхий чиглэлүүдийг бол авцсан байгаа. Тэгээд эдрийн дунд бол дасгал хөдөлгөөн хийх ёстой, өөрсдөө тохирсон төрлийг сонгож хичээх ёстой гэдэг нэг тийм даалгавар бол танд олгож байгаа. А өнөөдөр магадгүй танд шинээр санал болгох та эрүүл амьдралынхаа хим маягт дотор нь оруулаад ашиглаж болох үс төр мэдээллийг өгөх зорилгоор энэ сэдвийг сонгож авсан байгаа. Тэгээд Монголд яг CrossFit гэдэг энэ салбар дээр байж болох хамгийн сайн экспертүүд бол энэ өнөөдрийн зочдоор ирсэн байгаа. Дорс Намжин болон түүний гэргий Марл Эрдэнэар ирсэн байна. За та хоёрт өрлөг авсан баярлаа. За баярлалаа. Подкастнда урьж ярилцуулж чадсан бас гоё баярлалаа. Окей. Тэгээд эхлээд ер нь бол үзэгчдээ та хоёрыг хэн болох яг хэн болох гэдэгт эхлээд биш ер нь яг CrossFit-ийг өөрсдөө яаж энэ экспертийн төвшөнд очтлоо суралцсан бэ гэдгийг эхлээд ярилцгийг жотлоо. Би за Дорж Намжимаас эхлэе. Ер нь CrossFit-ийг сонгохулсан шалтгаан нь юу байв хамгийн эхлээд? За миний бодлохоор өсвөр наснаасаа эхлээд үндэсний бүх чудо, ширний тэн, сакс бүгд ерөөхдөө олон төрлийн спортоор бас хичээлхийг хичээжсэн. За тэгээ миний хувьдлохоор 2013 онд Филиппин улсыг суралцахаар зорьсон байдیں۔ Тэгээ хэлний бэлтгэлд суугаад дахиад тэндээ бас их сургуульд орж исэн. За тэгээ 2015 онд анх CrossFit гэдэг спортоо танилцж исэн. За ерөөхдөө ингээд солонгосчууд, филиппичууд тэр уустаа бас хөгжөөд нилээдгүй жил болцсон. Тэгээд CrossFit-ийг найзаагаа дагаж хийж байгаа л заалтанд нь очиод нэг 7 хүмүүдийн дасгал хийгээд үзчихсэн тий. Урд нь ингээ үндэсний бүхөр хийлжсэн. За жоохон боди билдинг талдаа ахнарыгаа дагаад ингээ төмөр бос штанг өргөдөг гэл нилээн физиклли фит болоо тийм гэж өөрийгөө бодоод. За 7 хүмүүдийн дасгал нь болохоор 200 м гүгээд за тэгээд нэг 10 сунагаад 10 гар дээр сунагаад турник нь 5 сунагаад иймэрхүүл нэг биеийн хөдөлгөөний гүйж ирээл ингээ дүлхийг татах иймэрхүү хөдөлгөөнтэйс байхгүй. Тэгээд 7 минут амрахын болов гэдээ бас тэгээд танилцуулга хичээлтэй нь хийж үтсэн. 3 минут олоо л ингээд нэг амсгаа жоохон багтраагаад амсгаагаа яаж хуваарлахыг мэдэхгүй ахаад нэг гүүж ирчихэл би ядрал шуу сонилт руу орж чадахгүй. Тэр үед л бас айгүй бодож ирсэн дээ. Ерөнхийдөө physically fit гэж юу юм бэ? Тэгээд зөвхөн хүчтэй байхыг хэлдэг юм байна. Зөвхөн ингээд хурдан гүйхийг хэлдэг юм байна. Айл зүв цагт нь одоо энерги хуваарлаад амсгаагаа хуваарлаад энэ гүйцэтгэлээ сайн байхын чухал юм байна. Тэгж анх CrossFit гэдэг спорт орж ирсэн да. 7 минут сонсоход айгүй богинох нь сонсогчход нэ яг ингээд цаг 3:21 гэдэг эхлэхэд л яг дунд нь ороод бас тэгж айгүй биери мэдэрч айгүй дурлж энэ спорт орж ирсэн. Тэгэхээр үндсэн спортын суур бол өөрт чинь байсан ба штэ тэ. Тэгээд яг CrossFit-ийн талбар дээр химжээд үтсэн чинь за энэ чинь шал өөр юм байна гэд. Тийм шал өөр юм л ерөөхдөө ахаад ингээд авшруулад ингээд сонирхоо судалж байгаа CrossFit гэж юу юм бэ энэ болохоор олон спортын төрөлтэй constantly varied ингээд тогтмол өөрчлөгдөг идэвхтэй хөдөлгөөнийг өндөр ачаалт гүйцэтгэдэг CrossFit гэдэг юм байна. Ерөөхдөө нэг бүхэл спортын байжулах анхан дунд агсан шатны хөдөлгөөнүүдийг энэ спортод оруулж ирсэн. Одоо хүчтэй болохын тулд strongman, хөндлөн өргөл, powerlifting, bodybuilding, за тэгээд нөх хөдөлгөөний эвсэл сайжруулахын тулд гимнастикийн, calisthenics-ийн бүх төрлийн хөдөлгөөнүүд, за тэгээд нөх эндүрэн сайжруулах гүйлт, кардио гэдэг ирэхээр гүйлт, дугуй уналт, сэлэлт гэдэг бүх спортыг хостуулсан байх нь бас тий хүнээс маш их чармайлт шаардчих, олон чадварыг ингээд ядчил дундаж төвшинж ингээд эзэмшчихэж бас энэ хүү спортер капта хичээллэх юм нэгдэг маш сонирхолтой санагдсан. За, Марлагийн хувьд. За, миний хувьд би баг Rocket-о танилцаад ерөөхдөө CrossFit-тэй танилцсан. Тий, анх ер нь бол багасаа спортоор хичээлдэг байсан. Сагсан бөмбөг болол за ширний теннис гэдэг. Тэгээд оюутан байх хугацаанд би их тод
яг 6 жил болсон. Тэгээ оюутан байх хугацаанд бас л яг юугаа мэдгүй дэ өглөө болгон босоод дасгал хийдэг 5 цагт босоод дасгал хийдэг. Тэгтээ тэрийн дандаа кардио дасгалоод тэгээд бодоод хахад багасаа л яг нэг тийм интенс дасгал айгуу дуртай байсан юм лээ. Тэгээ сүүл кроссфитиг яг рокетод танилцаад тэгээ хамт ингээд байгаад хамт амьдраад хийж эхлээд айгуу таалагцсан. Нэг хизээд миний чадахгүй зүйл байдаг. Сурах айгуу олон маш олон спортын холимог болохоор тэгээл багагаар тэгээ за би өнөөдөр энийг сурчих юмсан, маргааш тэрийг сурчих юмсан тий. Тэгж явсаар агаал ерөөхдөө нэг мэдсэн чинь ингээд яг спорт кроссфит хичээлдэг болцсон байсан. Тэгвэл спортын төрөлтөө бас гэр бүл болсон байна шүү дээ. Яг нэг хүн сонгосон чинь тагаад full package тий. Багц багц давхар өрөөд ирсэн тий. Тий, бас ингээд relationship дөрөхөд бас тэрийн сонирхол бас айгүй нийцсэн болохоор ингээд бүгдээ татгдсан болоо гэж боддог. Яг нэ. Тэгэд Rocky ер нь өөрийнхөө одоо нөгөө нэг амжилт гаргасан тэмцээнүүдийг бас үзэгчтэй танилцуулъя тий. Ямар ямар тэмцээнүүдэд анх орж исэн, тэгээд тухайн төрлүүдэд ямар үзүүлэлтүүдийг анх гаргаж яв. За ерөөдөө кроссфит маш сонирхолтой санагдаад энэ спортыг бас судалж хэвчээ зөвхөн нөгөө нэг бэлтгэл гэдгийг нь биш, ерөөхдөө энэний ард ямар тийм методологи байна гэдэг нь бас ингээд судлаад, ерөөхдөө кроссфитийн сертификатын ном гэж байдаг те level 1 гэд. Тэрийг бас нөө англил сураад нэг 2 жил болсон их сургууль сурч исэн. Уншихад бас маш төхөн байсан болохоор тэр номноос нь бас эхэлсэн тий. Айл айлын нэрхэтэд судлаад үзье. За тэгээ 2016 онд кроссфитийн сертификатын одоо сертификат авч ирсэн хэлээл нэг 5 жилийн өмнөнтэй. Тэгээд л одоо ихе кроссфит бас нэг онцлог нь болохоор нэг community гэж ярддаг тий. Тэрхүүдөө айгүй ингээд ороход заалан бас айгүй шинээс. Одоо бид нар ч нэг global gym гээл төхөөрөмжтэй заалыг яриад байдаг шүү дээ тий. Яг ороход болохоор ямар тийм нэг машин нэг битэр нэх байхгүй дандаа тийм free weights, гол дөмөр, гантел, гир, бөмбөг тэгээд юм хоосон том зай. Тэгэл юм хэрэгтэй энэ одоо тэгээд хаана юм өргөд хаана шидэд ингээй айгүй сонь тэгэн ол сунжуулсан чарга төвдөг зүтгэн дээр. Тэгэл хүмүүс ингээд анг ангаар л group group-ээр л орж шүү тэ. Тэгэл ингээд ордолтой ол хөлрөөл тэгэл нэг юм ийгэл техник давтаал ингээд гол төмөртэй ч нэг үзээ биеэрээ ч нэг үзээд тэр нь сонирхолтой санагдчаасаа. Тэгээд ерөнхийдөө сүулт ингээд судаад үзэхэд энэ болохоор нас хүс үл харгалзан бүхэл төрлийн төвшний хүмүүс ингээд нэг зааланд нэг хөтөлбөрийг нэг цагт хийж болдгоор бас айгүй сонирхолтой санагдсан. Тэгээд тэмцээний үед тэгэхээр ингээд локал гэж ярддаг тийм нэг орон нутгийн тэмцээнээс бас сонирхоод эхэлчихсэн. Тэгээд ганцаарчсан хэрэг ингээд сориод үзэхэд бас л тийм амар байгаад те гадаа дотор ян зүрийн тэгэл нэг туршлагатай залуучуудтай ингээл улам нэг сурах хэрэгтэй юм байна гэд ингээл бодолт бас ингээд айгүй зөндөө юм ухарч ийсэн. Тэгээд 16 оноос эхлээд тэмцээнд орж эхлээд за тэгээд 17 онд нэг орон нутгийн 2-3 тэмцээн үзсэн. За тэгээд 18 оноос жоохон хичээж байгаа бол тэр үедээ бас 7 өдрийн 5-аар хичээлж ийсэн. Тэгээд сүүлдээ 6 болоод улам дурлаад 2018 оноос эхлээд олон улсын тэмцээнд явж гисэн. Яг одоогийн гаргасан амжилтууд их юм бол одоо Филиппиний кроссфитийн үндэсний явраг 3 жил дараалаад болсон ийм амжилт байна. 17, 18, 19 онд гээд. За тэгээд олон улсын тэмцээнүүд их юм бол бас тухай үедээ 21 хүртэл их орно төлөөлөд Азийн орнуудаар одоо Хятад руу явж тэмцээнд орж исэн. Брунай, Индонез, Сингапур гих мэтлийн ингээд 5-6 орнуудаар одоо явцсан. За тэгээд хамгийн том тэмцээнүүд их юм бол 2018 бол 19 онд Азийн аврагт орж исэн тийм ингээд хичээлээд нэг 2-3 жил болоод Азийн аврагыг ирэх авч байтал бас маш их баяртай байсан. Тэгэд хамгийн анхны 2018 оны кроссфит Азийн авраг нь Филиппиний Манилад болж исэн. Тэнд бас 7-р байранд орж исэн юм амжилттай явж гэн. За тэгээ 2018-д нь болохоор Индонезийн Бали хотод бас болоод 9-р байранд орж исэн. За гэх мэт л одоо бас Calis Games гэдэг CrossFit licensed event гэж ярддаг тийм тэрэнд бол 2 жил дарааш төрүүлээд тэгээд 3 жил дээрний юм хүрэл авсан иймэрхүү амжилттай явж байна. Марлигийн үе тэмцээний уралдаанд ер нь орж исэн үү? За яг миний кроссфит хичээлж ихсэн хугацаа баг ковид эхэлсэн үе дээр. Тэгээд яг ковидыг эхлэх үед л баг хичээлж ихсэн. Тэгээд яг 3 жилийн хугацаанд эхэндээ ол мэдээж тэмцээн энэ төр гэж байхгүй. Сүүлийн 1-2 жилээс ерхийдөө тэмцээнд орж байгаа. Тэгээд өнгөрсөн жил энэ жилийн эхээр те ган invitational гээд ерөөхдөө манай ган crossfit ган спорт центрээс үндэсний crossfit үндэсний авраг зохион байгуулсан. Тэнцээ ороод төрүүлсэн. Тэгээд ерөөхдөө crossfit-ээс бас нөгөө crossfit open гээд онлайнаар
дэлхийн аврагын одоо 1-р шат 2-р шат зардлагатай явдаг. А тэнд бол бас 2 жил дараалж ороод фитнесийн Монголиа болсон баг. Кроссфитийг юу н яг хичээлэд ирэхлээр хувийн үзүүлэлтүүдээ юугаар хэмждэг? Яг одоо та нарын нөгөө тэмцээний журам нь яг юугаар явах вэ? Жишээлбэл заавал тэмцээнд орох зоригтой бэлтгэгдэж байгаа хүн байгаа бох. Зөв үгүй өөртөө тэмцэж байгаа ч хүмүүс байгаах тий. Тэгэхээр энэ дээр яг ямар хэмжүүр байна? Тэмцээний үед хүмүүс асуудаг л та насны ангилал бага юу мэдээж насны ангилал байгаа. А тэгтээ жингийн ангилал байдгүй гэж асуудаг. А энэ дээр бол жингийн ангилал байхгүй. А чамд ямар нэгэн хөдөлгөөний тий одоо маш олон спортын холимог гэсэндээ жинтэй харьцаж байгаа чи энэ жингээр одоо тэтгэ оролтоор хийч юм уу тий. Тэгээд хэр удаан хугацаанд чи ерөөхдөө ямар дасгалуудыг хийж гүйцэтгэх юм цагаар байж болно аль эсвэл авж байгаа одоо хөндөө өргөлт бол жингээр ч юм уу гих мэтчлэн ерөөхдөө баригдахгүй өдөр болгоны програм үр байдагтай адилхан тэмцээнүүдийн дасгалууд ч гэсэн ерөөсөө хинж таашгүй гол нь чи яг үнэхээр сайн бэлтгэгдэж чадсан байна уу одоо чи амьсгалын эрхтэн тогтолцоо за булчингийн төсөөрийн үед тий үнэхээр сайн бэлтгэгдэж чадсан байна уу гэдгийг хардаг гэж боддог. Тэгэхээр асуулт нь маш сонирхолтой байна да. Ерөнхийдөө бас кроссфитийн нэг онцлог нь фитнес гэж юу юм бэ? Фитнесийг хэдвэлээ яаж хэмжих юм бэ те? Тэгвэл кроссфит гэдэг спорт одоо measured буюу хэмжилж болдгоор бас бус спортоос ялгаатай юм аа. Одоо шинийг үгүй хадлаа хоёр талаас нь ярил л да. Энгийн хүн байла wellness болон фитнестэй анхаарал оржиж байгаа тамирчин болох ямар ч зорилго байхгүй те. Тэр хүний одоо манай зааланд орж иж байгаа бидний зорж иж байгаа нь болохоор эрүүл баяа, бодис солилцоогоо хурдан байлгая. За тэгээ те эрүүл юм хөнгөн мэдрэмжтэй бай тийм зорилгоор орж иж байгаа. За ерөнхийдөө орж ирээд харж явах тэгэлээд бид нар ч нэг шууд хүн чингэр бол оруулахгүй шүү дээ те. Мэдээж багш нарыгаа тэр хүнтэйгээ ярилцсан таны зорилго юу вэ? Зорилгын асуухгүйгээр шууд ямар засгал өгөхөө бас бид нар чинь шууд хүчилж чадахгүй. За иймэрхүү зорилготой чин асах зорилготой, булчингийн масс нэмэх зорилготой, эсвэл зүгээр итэвхтэй хөдөлгөөн биеийн эвсэл суух зорилготой гэх мэтлээ. За ерөнхийдөө орж ирэх хүмүүс нь нэг 2-3 тооног биеийн жинтэй харьцсан. За бүхэл нэг фундаменталууд гэж ярьдаг шүү дээ, тийм үү? Гол төмөртэй суухаас өмнө aerobic squat буюу биеийн жингэрээ гой суугаас сурчих. За тэгээ нэг шахалт хийхээс өмнө но push-ups-а хийгээ сурчих. За гэх мэт тэнэлттэй. За тэгээ фитнес хэдүүлээ яаж хэмжих вэ? Эхний 7 өнөخت хэдүүлээ 200 м гүгэд ядарч байна. За тэгвэл бидний хангаж байгаа энэ фитнесийн хөтөлбөрөөр 1 сар яваад үз. Нөгөө нэг 300 м гүгэ ч юм уу 400 м гүгэд одоо амсгахдгүй л одоо энэ маань жоох нэг фитнес маань improve хийж штэ тий. Эхэлж орж ирээ 200 м дээр ажилтдаг гэсэн бол одоо ингээд өөрчлөгдсөн манай эхэлж орж ирээ гар дээрээ сунаж чадахгүйсэн бол нэг сарын хөтөлбөрийн дараа гар дээрээ 3 сунаж ийн. Энэ маань ингээд баг багаар агц юм аа. Тэгээд нөгөө short term, long term goal гэдэг шиг богино болон уртын зорилгоо тодорхойлч юм бол хэдүүлээ. Одоо нөгөө нэг хөтөлбөр дээрээ ажиллана. Энэнгээр бас маш давуу талтай байдаг. Тэгээд одоо хүмүүсийн дунд зүгээр яг crossfit-ийг айгу тийм хүнд гэдэг тийм ойлголт байгаа шүү дээ. Олон юугаар ингээд хосолцсон учраас тийм. Фитнес би бол хувьдаа яг жимд очиод бэлтгэл хийхийг бол хамгийн өөртөртэй зүйлс нэг гэж боддог байхгүй. Яг ингээд төмөр өргөөд одоо гүүгээд ер нь бол ганцаараа дасгал хийх гэдэг бол хамгийн өөртөртэй нэг тийм гой зүйл бол биш. А тэрнээс үүсэж байгаа үр дагавар нь л гой болохоос биш. Яг тэр нэг процессыг ингээ харахаар үнэхээр өөдгөртэй зүйл байхгүй. Тэгээ яг хуу аргачлалууд байна л да тий. Хин нэгнтэй хамт хийгээд өдөр болгон одоо юу гэдгийг нэг тодорхой зорилгуудыг биелүүлээд явах тий. А кроссфит ингээ харахаар фитнесийн дасгалуудыг бодох юм бол олонлог учраас олон зүйл зэрэг байгаа учраас бас нэг энгийн фитнест явсан өөдгөрийн далаагаас арай өөр нэг юм жоохон одоо хүмүүс ирдэг штеп энтертейнинг гэж яриад байдаг штеп тэрэн шиг ийм олон зүйл ингээд хосолцсон байдаг учраас магадгүй уйдахад баг байх уу энэ дүгнэлт зүв байх магадaltaй юу ерөөхдөө бас яг л гол санааг нь бол онжин те ерөөхдөө нэг ангид 10-20 хүн байлаа гэж бодъё нэг хөтөлбөрийг бүгдээрээ л адилхан хийж байгаа тийм үү авч байгаа ачаал болон биеийн тэр нөө авч байгаа чинь хөвөнийхөн төвшин тааруулаад би 100 кг-аар орлоо гэд нөгөө нэг шин орж ирсэн юм бол 100-аар орохгүй штеп тийм биеийн жингэр юм уу 5-10 кг-ийн жинтээ бас орхон чухал гэдэг тийм. Тэгээ хамгийн гол нь тэр нэг эрүүл мэнд гэж юу юм бэ гэдэг ингээд хараад үзэх хэрэгтэй л нөө physically
нэг mentally, socially гэж бас ингэ ярьдаг тийм. Яг ихдээ нөгөө тасгалаараа physically, биеийг ингээ хүчтэй болгочлоо. Одоо нөгөө хүмүүстэй хамт тасгал хийнэ гэдэг чинь орчин тойрон atmosphere маань өөрчлөгдөд, би бинийгээ дэмжиж, би бинтэйгээ хамт ингээд би бинийг шахаад ихэр бас юм илүү бас гоё сонирхолтой болж өгдөг. Марлигийн хувьд. Тий, яг л community айгуу чухал. Тий. Одоо CrossFit дээр хичээлж байгаа. Тэгээд нэг цагийн хугацаанд ч юм уу одоо жишээлбэл энгийн ангиуд шүү дээ. Нэг цагийн хугацаанд за халаалт, үнсэн тасгал, сунгалт гэхийхэд ерөнхийдөө хүнд ямар нэгэн зүйл бодох сэхэл хүртэл гардаггүй гэж нэг юм олон хүн хэлж өстэй. Энд чинь ингээд орж ихээр зүгээр ингээд тархи амарчдаг. Би юу ч боддоггүй. Одоо жишээлбэл өөр ямар нэгэн спорт за хүн жоохон дургүй зүйлтэй ч байж болно л тоо. Йог ч юм уу жоохон юм удаа спортоор хичээлэхээр би за гараад орой юу хийх үү тий орой хоолндоо юу хийх үү гэд тийм бодоод уг нь би гэрээсээ гараад одоо ээж үд ч юм уу тий гэрийнхаа талаар бодморгүй байхад ягд очоод би хичээлж үтсэн тэгээд хооллол бодоод байсан ч юм уу тий тиймэрхүү хөвчлөлтэй санаанууд аягүй хилтгэлтэй тэгээд яг CrossFit-д болохоор нэгдүгээрт яг нэлээ ачаалтаа ч юм уу за тэгтээ тохон ачааллаа өөрөөр тааруулаад тэгтээ ямар ч юмсан чамд нэг амьсгал авах гэх юм уу нэлээ тийм байдаг. Имхтэй зүгээр яг имхтэн хүний хувьд те одоо зүгээр нийтэд байгаа ойлголт нь угаасаа Rocky-гийн саяны өөрийнх нь анх CrossFit-тэй танилцсан түүхийг сонсоод хүмүүс юу ойлгож байгаа хте. Яг CrossFit-ийг бол хүнд ийм комплекс зүйл гэж хүмүүс ойлгоод байдаг. Энэ бас нэг талаараа үнэн байгаа хөх те. Чи өмнө спортер хичээлдэг байжгаад ороод 3 минутын тасгалын дараа яа эн чинь бас чанга юм байна гэдэг ойлголт байгаа шүү дээ. Тэнгут тэр нэг яг уу тэр нөгөө бас нэг анхны дасгалыг өгөхөд өгж байгаа одоо коуч ч юм уу те тэр балансыг нь тааруулах энэ гэдэг тэр чинь бас нэг чухал шинжилгээ хуу явьж байгаа шүү дээ. Тэгээ яг эмхтэн хүний хувьд би бол физикли эрэхтэн хүн угаасаа илүү байдаг те эмхтэн хүнээсээ. Яг уу за энэ дэр бас марах хэрэгтэй заа. Нөгөө талдаа болохоор CrossFit-ийн нэг онцлог нь эрэгтэй эмэгтэйгүү нэг юм урсгалд оронготой зэрэг тэр бүх юм ингээд явж байгаа шүү дээ. Урсгалаараа сайн нөгөө бодох сөхөхгүйгээр явж байна гэдэг чинь тий. Тэнгут та нарт тус яг хуу шууд эрэгтэй үнтэй ижлэхэн ингээд дасгалыг хийгээд явангут тэр дотор төрдөг оо сэтгэлдээ ямар байдгүү угаасаа эн чинь эрэгтэй үн ингээд майлаад оо хэцүү багт чинь би бол харахгүй шүү дээ ч гэдэм юм. Тэнд яг тийм бодол дотор өрнөдөг юм юу баах вэ? За фичин анханасаа эхлэхдээ л яг rocket on бэлтгэл хийгээд хэлсэн тий. Тэгээд яг тэмцээний төвшөнд бэлтгэн гэх юм бол би rocket-ийг авч байгаа чинь 70% нь ерөөхдөө явдаг. За тэмцээн дээр ч гэсэн ялхаагүй эрэгтэйчүүдийг 100 кг гэх юм бол эмэгтэйчүүд 70 кг ч юм уу. Тийм ойрхон байт юм уу? Тийм. Тэгж явдаг. Тэгээд за яг миний хувьд гэх юм бол би зөвхөн яг өөрийн өөртөө гүйдэх чинь тэмцэж байгаа өөрийн өөртөө хийж байгаа зүйл бас амжилттай л та тийм энд төрөх чинь пөх би юм хийх юм уу гэж хараас илүү за би өчигдөр энийг хийж чаддаг байсан бөлөө өнөөдөр би мань хэрвэн нэг 2-3 кг-аар ахиулж чадахгүй ч юм уу тийм тэгээд ерөөхдөө яг хүнд чин өргөөд байгаа юм шиг жингийн хараад ч юм уу хүмүүс вау гэж бодоод иддик тэгтээ тэрнээс өмнө техник аягүй чухал гэдэг тийм. Хамгийн гол нь техникээ сайн сурчих юм бол чи одоо жинтэй харьцаж сурч ин тий. Тэгэхээр ерөөхдөө эмхтэй хүн яг өөртөө таарсан ачаалал аваад за тэгээ тухайн хүн яг өөрөө өөртөө л компьютер хийж байгаа асуудал. Аа. Сайн техникийн тухайд би зүгээр мэдхгүй надад нэг шүүмжилмээр санагддаг зүйлүүд гэхгүй. Би йоганд яваад йоганд явхаар яг би спортын зан хараагаар өөрөө сурсан юм болохоор йогийн классыг авахаар тэнд нөгөө заах арга нь шал өөр байгаа хөөхгүй тэнд ерөөсөө бүр шал өөр тэнд зөвхөн демо үзүүлж л байгаа хөөхгүй тэгэ багш яаж хийхийг үзүүлээд амаараа тайлбарлаад байгаа хөөхгүй гэхдээ тэнд байгаа 20 хүний яг 20-нд нь тэр тухайн техникийн гүйцэтгэлийг нь одоо йогагийн техникийн гүйцэтгэлийг зөв хийж гинөө буруу хийж гинөө тэрэн дээрээ одоо энийгээ ингэж засчих гэдэг тийм юу заавраагүй баг өгөгддөг юм шиг харсаахгүй 2-3 төрлийн йоганд яваад үзэхэд ер нь нэг юм инструктор буюу тэр өгж байгаа арга барил нь нэг байгаа хгүй. Тэгэхээр йогийг хүн шууд техникийн сурна гэдэг бол тухайн хүний өөрийн суралцах арга барилаас 100% хамаарч байгаа хгүй. Тэрийг бичлэгийн үзээд тэгээ видео зүгээр бичлэг үзээд сонсоод хийхэд хүн хаанч хинээс ч авч болохоор байгаа хгүй. Тэр йогийн классыг тэр ангид очиж хийх эффект
телевизрийн араас хийх эффект хоёрын хооронд зүрүү байдаг бол тэр айгу баг зүрүү байх гэдэг. А бусад спорт төр бол өөр их. Техникийн гүйцэтгэлийг сайжруулахын тулд тусгаалan заадаг шүү дээ. Кроссфит дээр яг энэ одоо техникийн гүйцэтгэлийг заах процедур нь ямар яаж явдаг юм бол? Бас сонирхолтой байна тэ. Тэгээ төрнийгээс бас нөгөө хэдүүлэн нөхөөд бас юу хаар нөгөө кроссфит хүмүүс өндөр ачаалттай гэнэ гэж цухтаад байна гэсэн тэ. Ачааллаасаа бас хэдүүлээ ачаалл гэдэг зүйлээс тодорхойлж үзье тэ. Яагаад ачаалл гэдэг хүмүүс ингэ цухтаад байгаа юм бэ? Эсвэл нөгөө амьсгал нь өндөрсөд ингэ амьсгаан давхцаа зүрхний пульс нь ингэ үүрд байх хэмжээгээс 100-120-аас илүү гараад тэрийг ачаалл гэдэг хүмүүс. Эсвэл нөгөө олон давтамжтай хөдөлгөөгээд булчин ядраад хүнээс чармаал шалдаад тэрийг бас ачаал гэдэг юм уу? Энэ тохиолдолд болохоор айл айл нь бас ачаал гэж болно те. Ачаал тохируулна гэдэг нь бас маш чухал гад дөнгөж орж ирсэн үнтэй бид нар шууд 1000 м гүгээд 100 суулт хийгэрээ гэж бас ерөөсөө хэлдэг те. Тийм болохоор айлуулах нь орж ирэхэд нь өөх ачаалыг нь бас тааруулах нь маш чухал гэдэг. Дөнгөж нөгөө нэг дасгал хийж байгаа хүмүүс нь өөрийнх нь чадамжаа мэдгүй байгаа, капацитигаа мэдгүй байгаа те. Орж ирэл 200 гүү гэсэн 10 шунаа гэсэн амар юм биш. Амар юм шиг л санагддаг боловч нөгөө нэг 2-3 жил ажилдаа төртэй ч юм уу гэр бүл завгүй байж хаад за одоо нэг эрүүл мэндэд анхаарал тасгад хөдөлгөө явж ир нэг залуу байгаа шиг ч юм уу хэдэн жил шигээ санаал орж ирээд гүүгээ дотор муухай өргөө толгойн эргээд нүдэн харагддаг хүмүүс бас зөндөө байдаг тийм. Тийм болохоор энэ спорт нь баг багаар бас нэг хүмүүсийн capacity-г нь тийм өөрийнх нь фитнес төвшин хаана байгааг нь баг багаараа хөвөн өөрөө бас багштайгаа хамтраад олж илрүүлэх нь бас маш чухал байдаг тийм. Би ингээд залуудаа сакс тоглодог байсаа одоо ийм байх хэрэгтэй гэдэг хүмүүс бас заримдаа бодчихдаг. Гэхдээ яг одоо ингээд нөө төвшин тогтох шалгалт гэж бас нэг ярьдагтай адилхан. Хойлоо хамтдаа ингээд юу ерөөхдөө багцаа авъя гэвэл бас ингэж бас хамтарч ажиллахыг бид нар бас илүүд үздэг. Тэгээд дөнгөж сайн нөгөө техник юмыг бас ярьчихсан. Нөгөө кроссфит мөн гимнастикийн хөндө үргэлтийн хөнгөн аттитин гэдэг бол асар их техник ордог. Нөгөө хөндө үргэлтгээл зөвхөн бодоод үзэхээр нөгөө л нэг огцом таталт дүлхэл гимнастик хэр гар дээр явах түрнэгтэй харьцах цагираг дээс гих мэтлэн маш олон байдаг тийм. Тэгээ бид нар ч ингээд айл болох олон талаас нь өөрсдөө ингээд маш их судалгаа хийхийг хичээдэг. Өөрсдөө бас ингээд нөгөө тамирчин гэж бэлдэж байгаа АБ-гээс нь сурчод нөх хүмүүстээ бас заахд илүү төхөн байдаг тийм. А энэ хүмүүс маань энэ техникийг сурж яхад надаа ямар мэдрэмж авах төржсэн юм блэ? Тэрнтэйгээ айл болох холбохыг хичээдэг. Та нөгөө техникийн хөдөлгөөн хэтлээ ярьж байгаа болохоор нөгөө булчингийн дисүр ярьж болно. Скул нөгөө хэр уяа хатан бэ тийм. Жохо хөшүүн хүмүүс байдаг. Тэгэл нөгөө нэг жохо эвэ олж өгөхгүй байдаг. Гол төмөр харьцах хэцүү. Иймэрхүү юмхүү зөндөө юм гарч ирдэг. Тэгэхээр хөндө үргэлдэг болохоор айл болох аагаас нь одоо юу гэдэг хөлийн цогцолтоос нь гарын барилтаас нь нуруу мөр ташааны барилтаас нь өдрөөс зархыг хичээдэг. Тэгээ айл болох нэг 2 сарда нэг воркшоп гэж ярддаг тийм. Ерөнхийдөө багш хүн дөнгөж төрөө байд аюу гой поинт хэлсэн шүү дээ тийм. Ерөнхийдөө багштай төрөө үнтэй харьцаж чинь school be individually YouTube-с ч юм уу өөр ингээд ганцаараа хараа сонсчод ойлгох юм шиг. Ерөнхийдөө бол үнэн. Тэгээд бид нар айл болох воркшоп аваад хүмүүстэйгээ нөгөө нэг зөвхөн weight lifting-ийн нэг хөдөлгөөн дээр л тэр 2 юм уу 3 цаг анхаарна. Гэх мэтлэнгээр бас явахыг хичээдэг. Нэг 7 хоногт надад нэг шин юм сурахад хангалттай юм байна. Тэгээд трийгээ батлах ажлаа тэгвэл нөө нэг дор олон юм сурахга хичээхэр чинь жоохон хоёрын оронд болчихдаг юм шиг санагц. Тийм болохоор бас бид нар ч ингээд төгс заадаг гэж бол ам бардам хэлэхгүй. Ерөнхийдөө ингээд айл болох өөрийнхөө мэдлэг дээр зурцлах дээр үнэлээд тэр үндэ ингээд ийм байна гэд хуваалцдаг. Тэгээ тэр хүмүүстээ бас өөрсдөө бас хичээх нь бас сануулж илдэг. Тэгээ аль аль талаас нь хүчин чармаалт гарах хэвээр хэвээр хэвээр. Тийм нөгөө юун дээр яг уу орчин үеийн цаах аргын цаах арга дээр бол тэгж онлайн хувьд бол тэгээд байгаа л та. Муу сурагч гэж байхгүй. Тэ тэнд бол багшийн арга барилал буюу одоо гайд өгж байгаа нөгөө зааж сургаж байгаа тэр коучин арга барилаас л шууд хамаарна. Буруу заах арга гэж байгаа тийм нөгөө хүнийхээ одоо тэр хүний онцлогт нийцсэн заах аргыг олсон уугүй гэдэг л асуудалтай тулна гэд. Тэг яг нэг түрүүн марла ярианд дөрцсөн шүү дээ. А техникийн гүйцэтгэлээсээ хамаардаг гэд хитрхи комплекс юм шиг харагдж байгаа боловч тэр дотор байгаа олон зүйл байгааг техник сайтаа авах юм бол амархан даваад гарах буюу одоо техник сагтай ах юм бол баг энерги цацуулаад их ажил хийнэл гэсэн үгтэй тийм техник муу ан гэдэг чинь махраад энэ тэр чинийгэр хүч гараад байдаг энерги гараад байдаг тэгээд баг ажлын нэг гүйцэтгэл маань муу болно л гэх. Тэгээд хүн болгоны яг нөгөө сурах хугацаа харилцаа адилгүй шүү дээ. Зарим хүмүүсээ хиллээ. Окей.
За зарим нь болохоор хилээд энэ олоода давтаж хилээд ойлгохгүй. За тэгээ зарим хүмүүс яг орж ичээд а би өчтөр ингэсэн чи өнөөдөр ахиулъя ч юм уу те. Яг тэрг нь бид нар бол нэлээд сайн хардаг. Үнэхээр техник чин болж ийн гэвэл окей та одоо ч ингэ ахиулаад үзээ те. Болж ийн чадж ийн. А монголчууд чин заримдаа ингэ л өчтөр тэгсэн чи өнөөдөр тэр эсвэл хажуудлын үн тдэг одоо юм чи би эдэн килограммаар өрөвчил тө гэж хэлдэй те. Яг тэр үед нь л бид нар болохгүй гэдэг талаас нь ч юм те. Арай жоохон за хоёлаа өнөөдөртөө арай жоохон багаар явчи. За тэгээд яванда тийм хөнгөн жингээр олон давталт хийгээд ахар хүмүүс аянда өөрөөсөө аюу сайн. Бидний барилах айл болох л нөгөө нэг хүмүүсээ өөрсдөр нь ойлгуулахыг, өөрсдөр нь бас ингээ хичээл сурахыг бас хичээдэг те. Шууд ингээд нөгөө нэг ямар ч хүн чинь но бас судлаад үзсэн хүмүүс юмсаа олон талтай сурахтай тий. Наа хараад сурдаг хүн байсан, сонсоод сурдаг хүн байсан. Эсвэл заавал ингээ бидний хүрээд ингээ залж өгөхөд юм гурван тайпар бас сурдаг хүн байт юм гэдэг тий. Урд нь очиод яг хийгээд үзүүлэл дагаад хийдэг. Эсвэл хийхгүйгээр дохоо өндөр. За ташаа хоошо ингээд л хэр бас ингээ сонсцоод ойлгочдөг. Эсвэл ингээ сонсож байгаа мөртлөө гүйцэтгэл нэг л болчихгүй. Тэгвэл ингээ заавал урд нь очиж үзүүлэх ч юм уу. Бас нэг арга барил нь зөвхөн нэг талаар биш. Басалтай аль болох олон талаар нь үсгийг бас хийчихэд байна. Тарих биеийн энерги хамгийн хийгэн зарцуулдаг. Тиймээс бид тарихаа маш сайн тэжээх хэрэгтэй. Тарихны тэжээл Brain Active герман чанар. Кроссфитийг дагаж явдаг эрсдлүүд гэж байгаа бох тий. Одоо гимтэл бэртлийн хувьд ч юм уу техникийн гүйцэтгэл өндөр шаарддаг спортын төрлүүдэд үргэлж тэнд буруу гүйцэтгэх юм бол үр дагавар буруугаар ирэх тийм төслүүдтэй. Кроссфит дээр ер нь ямар ямар зүйлсийг яг эрсдэлт хүчин зүйл гэж тооцоолдог бай. Мэдээж олон спортын холимог тэгээд одоо жишээлбэл гүйж яваад гинт хүнд чинтэй харьцах ч юм уу те. Ийм эсвэл хүнд чинтэй харьцаж байгаа гинт гимнастик хийж эхлэх ч юм уу. Олон төрөлт юм хийдэг болохоор эрсдэл нэлээд гарч ирдэг. За тийм болохоор эхлээд хамгийн түрүүнд бие бүр маш сайн алах хэрэгтэй. Тухайн хийх гэж байгаа дасгалаасаа хамаарат одоо ажиллаж байгаа бүх булчин шүрмэс үйнүүдээ маш сайн халаагаад за тэгээд дараа нь гүцэтгэлээ хийсний дараа сунгалт бол мэдээж чухал. Тэгээд мэдээж тодорхой хэмжээнд хэвээ спорт одоо бусад спортоо харьцуулбал гэх юм уу олон төрөлт гэдэг утгаараа ачаал нилээн өндөр авдаг яг тэр хивээрээ тэр чинэгрээ нилээн хүлэрдэг тий. Тийм болохоор бас эрдэс витамин маш сайн уух хэрэгтэй. За тэгээд ямар ч спортыг хараад хэдүүлээ үзэх юм бол ерөөхдөө бэртлэхүй спорт гэж байхгүй шүү дээ тий. Сакс мөн бүхэлд нь бүгд бодибилдэг хөндө өргөлт ерөөхдөө кроссфит огт юм төгс спорт бол биш угаасаа л нэг бэртлэг гэмтэл хаад явж л байдаг. За ерөөхдөө ингийн гардаг гэх юм бол бугуу өвдөх, тохоо янгнах. За тэгээ мөр одоо юу гэх юм те нуруу за бүр цайшлах юм бол хүнд чингээр юу гэх юм те одоо гэх олон тоогоор ингээл формгүй орох юм бол нөгөө нэг нурууны мөрөлд нурууны суулт нөгөө дискний зүтгэлт за тэгээ өвдөг шага өвдөггүй юм бол ерөөхдөө байхгүй шүү ямар спорт те ерөөдөө сая хэлдгэр хамгийн гол нь зөв техник хэдүүлээ аль болох өөрсөндөө ерөөхдөө энэ чинь нөгөө зөвхөн кроссфиттэй зөв техник биш те бүхэл юм чинь механик хөдөлгөөн байгаа идэвхтэй хөдөлгөөн гэж хэлдэлээ юу хэлээд байгаа юм бай татах түлхэх үсрэх авирах харах гүүх хүний нөө өдр болгон л хэрэгэлдэх хөдөлгөөнүүд маань энд явж байгаа шүү те тийм болохоор ямар ч спорт хийсэн энэ сурсан техник маань насан туршдаа дасгал хийхэд явж л байдаг тийм болохоор хэлээ халаалтаа сайн ихэнх чухал юм байна үе мөчөө халаах цусны эргэлт хурцах за тэгээд аажмаажмор чингээ нэмэх тэгээд юм хэд нэг prehabilitation гэдэг нэг уурчлан сэргийлэх гэдэг өвдөгний үйнүүдэд хэдүүлээ яаж бэхжүүлэх юм бэ дандаа хүн жингэр нүдэд их юм уу эсвэл ирзэн ашиглаад ч юм уу халаалтын дундуур гэдэг нөгөө mobilization уяатан гэдэг нь бас сайжруулах дасгалуудаа хэдүүлээ бас сайн ихэнх чухал юм байна дандаа хүн дээр нүдэд биш сунгалтын дасгалуудаа хүндийг тэгээд нөгөө нэг хурдны дасгалуудаа тесврийн дасгалуудаа хослуулаад байвал илүү сонирхолтой бид очиж байгаа ачаал нь энийг нөгөө нэг тохируулаад өөр өөр байх болохоор бас үр дүн гарах нь илүү хурдан гэж хэлдэг. Тэгээд нөгөө бэртлэгэмтэл ярьсных ер нь бол альч спортод гимтэх эрсдлүүд нь байгаа гэдэг бол үнэн тэ. Гэхдээ тухайн хүний бие махбод нь шаарлахтай эрдэс хоол хүнс нь байх юм бол тэр бас нэг эрсдлийг хамгаалж идэг нэг зүйл өгч тэ. Тэгээд энэ дээр бас кроссфит дээр ямар дүрмүүд мөрдөх ёстой байд юм бол ялгаа нь хэрэг байд юм бол бус спортуудаас. Тэг юм ихэд ямар ч спорт хэлээ ямар тасгал хөдөлгөөн зэдвүлээ эхлэг гаргаж л байгаа тий. Одоо юу гэх юм хүн дунджаар өдөрт юу гэх юм том тасгал хийдэг байсан ч юм уу хийгээгүй ингийн үн чинь 2500-2500 км авъя гэж бодъё тий. Ирэхдээ үний. За ингээд одоо юу гэх юм тасгал хөдөлгөөн хийлээ
нэг ёсондоо хараар ирэх юм бол хэдүүлээ булчингаа гимтэйж байгаа, стресс түлж байгаа гэсэн үг тийм үү? Одоо нөгөө гимцэн булчин маань нөхөн түлжихийн тулд ахаад нөгөө нэг шим тэжээл мэн хэрэгтэй болдог. Тэгээ одоо нөгөө нэг яагаад хүн өдр болгон тодорхой хэмжээний уурга авах хэвээр, нүүрс ус өөх тус амин дэм ирж бой цавах хэвээр. Одоо энийгээ дасглаа, зөв шим тэжээл хооллолтойгоо амралтаа устулчих юм бол бэртэл гимтлээс бас урдсан сэргийлэх нэг том алхам гэж хэлгээд бол буруудахгүй л гэж бодож байна. Тийм яг хоолтой үед бол тэр яг Монголд ирээд бараг жил гарan болж байгаа. Хоёр жил. Тэгээ бараг 2 жил болж байгаа. Тэгээ хамгийн анх ирэхэд яг хамгийн тулгарч исэн том асуудал ялтчгүй хоолт болж исэн. А өдөрт нэлээд хүнд ачаалльтай бэлтгэл хийдэг. 7 өдөр, 5 өдөр. За тэгээ өдөрт 2-оос бараг 4 цаг хүртэл бэлтгэл хийдэг. Тэгэхээр ялтчгүй бид нар би ачаалл авч байгаа хэрэгэр хангалттай хэмжээний за шимтжээлтэй хоол. Айгуу чухал. Ялангуяа юм стресстэй ачаалл авч байгаа үед. Тэгээд ерөөхдөө Монголд ирсний дараа яг нилийн асуудал болж өстэй. Хойлоо яг дэлгүүр орол яг юу ахва мэдгүй. А өмнө нь бол яг Филиппинд амьдарч байгаа ч хятадд амьдарч байгаа ч юм уу Мариногоо бол айгуу хангалттай их өдөгтэй. За тэгээд Монголд ороод яг тэгээд өвлийн өдрөл таарсан байсан. Танаа окей, Мариногонууд байна очиод харахаар нөх хиттас гээд. Тэгээд хамгийн гол нөгөө монголчин орчиж байгаа баруудын ихэнх нь нөх стандартгүй тий. Яг хаанаас ирсэн, яг ямар гадраас яаж тэрвэрлэгдээд ирсэн гэдэг нь яг тодорхой бичээгүй. Тэгээд хятад л гэсэн бичиг байна. Тэгэхээр яг энэ яг хиттэй хаанаас ирж байгааг бидээр ерөөсөө битгүй ш. Тэгээд энэ яг миний хүсэж байгаа шимтжээлтэй хоол бол чадах уу гэдэг асуудал агиих гараад. Яг дэлгүүрт ороод бүтээр яг хойлоо гээ бив нэрүү хараад одоо юу ах уу гэдэг асуулттай аягүй толгорч ийсэн. Тэгээд ерөөхдөө за Монголд бол ялтчгүй л нэмэлтээр сапплимент илүү авах шаардлагатай юм байна. Тэгээд ерөөхдөө шийдчихсэн. Тийм, миний бодлохоор бас Филиппин 6 жил байж хад ирсэн мэтэр зэрэгсэн. Үнийг хэлэхэд бол нэг сар бол аягүй enjoy байж чадсан тий. Бүх олоо сансан байсан. Монгол олонд аягүй борцтой шүл, цөөвөн тий, будаатай хуурга гуралтай шөл, бууз, хуушуур бүгдийг нь бол хандлаа яцсан. За тэгээд нэг сар өнгөрлөө гэж жоох өөдөө тэр нөгөө нэг бэлтгэлээ хийгээд эхлэн ахаж байгаа формд ормоор байдаг. Яг нөгөө нэг Монгол нөгөө нэг энгийн хоолнуудаа харахад болохоор ихэвчлэн гурал мах, будаа мах. Эгэний жоохон одоо юу гэх юм те жоохон сонголт багтай санагдчихсан. Тэгээд нөгөө нэг яг энэ одоо өдөр болгон цөв өдөг чи өдөр болгон ингээ хуушуур өдөг юм бидэрт бас ирүүл билүү. Нөгөө нэг шимтжилласаа бас тийм тохиромжтой бол санагдааг. Бас өөрөх хэмжээнд бас нэг шимтжилийн курс ингээд курс сурж исэн шимтжилийн талаар тодорхой юм би ингээ мэдлэг хөрөнгөлүүлээд явж байгаад ингээ өөрөө зөвхөн сарахад болохоор манай хоолнууд болохоор яг юм мэрэгжлийн тамирчин гэхэд ч юм уу те одоо өдөрт минь шимтжил авахд хангалтгүй байна гэдэг тэр бас хоорондоо ярилцчихсан. Эхний нэг сар яг үхрийн мах яг айгуу сансан байна тээ. Тий, үхрийн мах өдрөө л үхрийн мах бараг чанд идэл ялд чанаал айгуу гой үрсэн мүрсэд идэл айгуу хөчлөдсэн. За тэгээд мэр санагчлаа. Үгүй ээ сантай байсан. Тэгээд л одоо юу гэх юм ингээд Монгол ус нас сонголтууд мань айгуу баг байт юм лээ. Өдөр бол нөгөө үлэрлийн чанартай болохоор үхрийн мах иддэг. За тэгээд хоньны мах иддэг ч юм адууны мах иддэг ингээд явдсан юм тээ. Тэгээд далайн гаралтай хоол ч юм уу идэр маань болохоор айгуу байдаг. Байхгүй л биш байгаа гэхдээ айгүй үнэтэй байдаг тийм нөгөө нэг салан загас үн хэллээ тэгээд нөгөө нэг янз бүрийн далайн бас бүтээгдэхүүн үнэтэй байдаг. За тэгээд нарийн ногоонууд нөгөө Филиппинээс ирснийг хэлэхөө айгүй ингээд 20-30 төрлийн жимс ингээд лангон дээр ээж идэг ингээд янз бүрийн өнгөөрөө ногоо уулаан шар гэл аваад идэхэд айгүй амар байдаг. Эндээд ихэр чи нөгөө л нэг алим мандрин за бананаас өөр ингээд тодорхой бас гоё жимсүүд бас ховорхон за хаяа нэг байдаг ирээд дуусчдаг. Тэр нарийн ногоо ихэрч нөө Монгол талдаа төмөс ловон манжин сонго. Тэгээд нөгөө нэг бас нарийн нөө брокколи ч юм уу чинжүү ч юм уу ийм чамин ногоонууд бас байхгүй айгүй анзаарчихжээ. Тэгээд үлэрлийн чартаа хэл хаагдлаа гаднаас ирэхэн зогсох хэвээр байгааг л хэдэн гэх мэт лээ. Тэгээд ерөнхийдөө шимтэж хийлэр заавал нөө уурга бол хангалттай авчих юм байна. За нөгөө нэг одоо бид нар амьдралын хэм маяг гэдэг ч бас айгүй завгүй болсон мөн шүү дээ. Дандаа ингээ өдөр бол ингээ хоолоо идээд багс хэцүү ихэнхдээ бас өдрийн нэг мэгтэй гадар хооллох болно. Хоолноос хоолны оронд бас завсрын ийм снакууд хэрэг болно. Тэр бүрчлэн дээр бас өөр одоо яах вэ гэдэг. Тийм, яг дэлгүүр орно. Яг тийм эрүүл снак гэж юм уу болж итгэхэд бас тийм амар зихдэг штеп тийм. Яг лангуу дүрэн бараа байдаг. Яг очиж сонгоод авъя гэхээр дандаа л чихэртэй сахартай ч юм уу тийм. Яг надад миний бид хэрэгтэй юм. Айгу
Хомсхон л байна. Тийм ээ. Би бас яг наадханд ирсэн санал юм. Одоо өдөр болго юу хийчихэ нэ. Одоо ингээд дэлгүүр зүгээр ингээд том моолуудыг гэх юм. За супермаркетуудыг ингээд та нар сүлдөд оронгууд амар их бараа байдаг тийм. Тэг яг авах яг идэж болох зүйлсийг дөрмийн дагуу сонгоод аваад гарангийн гот нэрэл маш цөөхөн хэсгийг аваад гардаг шүү дээ. 20-30 лангуу байгаа шүү дээ. 20-30 лангуу байгаас бараг 3-4 лангуунаас л юм аваад байгаа мүү гэмээр байдаг. Тэгээ тэр нэрээ жоохон харамсалтай юм шиг. Тэгээд ихэнхийг нь харахаар яг сахартай юм савлсан бүтээл савлсан боловсруулсан бүтээгдэхүүнүүд. Яг нэр төрлөөр нь бодсон чинь харамсалтай биш. Тэгээд юу шүү дээ. Бид нэр угаасаа хоолыг аль болох олон төрлийн зүйл агуулсан, олон өнгө агуулсан байдлаар нь хэрэглүүлэх хүн хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. За тэгэн гут наадах чуугаас эдийн засгаар холбогдоод өвчтдэг хүмүүс яг үндэ тавган дээрх байх зүй байгаа зүйлсээ олон байлгыг гэх юм бол орлогын түвшин өндөр байх хэвээр байхгүй биш байгаад байгаа тийм. А гэхдээ тэрийг ер нь яг байнгын хэрэглэн дээр нэвтрүүлэх гэвэл үнэхээр эрүүл хоол идэх гэвэл санхүүгийн үд хэрэгчлөөнд төрцөн байх хэвээр гэдэг тийм дагуу дайвер тийм нөхцөл байгаа шүү дээ. Тэгэн гут саплимент дээрэс нь саплиментууд дотор чинь зах зээл дээр худалдаг жаа маш олон саплиментууд байх шүүгээ. Одоо саплиментийг хүнсний нэмэлт бүтээгдэхүүн гэдэг тийм. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд төр та хоёр яг сонголтуудаа яаж хийсэн? Юу юуг нь харж хийв? Ирээд бол нилээ бас олон сонголтууд харагдсан. Олон төрлийн уурыг ууж утсан, олон брендийн витамин, мультивитаминуудыг ууж утсан. За тэр нөө 70 орноос ирснийг ч хэлэхгүй бид нар чинь хүнсэндээ бас нөө айгүй бол нөө нэг эсийн тос гэдэг зүйлийг бас хэрэглээд байгаа шүү дээ. Яг нөгөө нэг олив ч юм уу, эсвэл зүүн нөө нэг лангуун дээр байгаа энгийн эсийн тос ч юм уу, тэр мөн болох нөө омега 6 их агуулдаг, бид өрөвсдүүлдэг ч юм уу. Тэрийг бас өрөвслээ тос өөр тосны хэмжээг бас эрүүлэр авахын тулд загасны тос хэрэглэх хэрэгтэй болно. Бас ямар брэнд сонгохгүй, капсул та юу, капсулгүй юу. Тэ бас бэлтгэлийн өмнө нэг ямар уурга ууж өсөхөө бараг л нэг байгаа бүхэл бүтээгдэхүүнүүдийг аваад ууж хэрглэж үтсэн их хэмжээнд зардаг. Тийм, тэгээд яг тэр уургнуудыг сонгож явж байхад надад аюу хэцүү байсан байхгүй. Бас л адилхан нөгөө хамт бэлтгэлээ. Окей, би бас уурга уух хэрэгтэй юм байна гэд яг ууж хэлж яхад хит хитэн брэндийн уурга уусан. Тэгээд надад жоохон харшлаад байсан байхгүй. Тэгээд хамт ч гэсэн нэг тийм амир сайн биш. За тэгээд жоохон харшил өгөөд нүүр нэр юм гарч хөөсөрдөг, хөөсөлдгөө. Тэгээд тохиолдолоор нэг маа нэг найз Herbalife-ийн ургийг өгөөд тэгсэн чинь надад ирүүлсэн би уусан чинь айгүй зүгээрсэн. А тэгээд яг Herbalife-ийг яг анх мэдээд яг юуны ургаа угаад байна. Тэг яг хүмүүсийн бодлоор бол нөгөө нэг турах бэлтгэмж гэдгээр нь айгүй сүлжээний сүлжээний тий. Тэгээд Herbalife-ийн яг ургийг уугаад надад таарчин. Тэгээд яг тэр талаас нь бас сонирхоод үзсэн л тээ. Яг ямар компани үнэхээр юм сүлжээ юм уу тий? Зөвхөн турах юм уу гэд тэгсэн чинь цаана нь болвол яг ухаад үзсэн чинь лаборатори эрдэмтдийн одоо тэр баг бүрэлдэхүүнийг нь хараад бүр вау тий итгэж болохоор юм шиг санагтаад тэгээд ерөөхдөө Herbalife-ийн бас бусад бүтээгдэхүүнүүдийг баг багаар хэрглэж өсөлдсөн. Тэгээ ерөөхдөө бид нар нэг яг ходоод руу орж байгаа шууд нэг цусанд орж байгаа. Ухасаад бид нар эрүүл мэндтэй холбоотой тавьж айл болох ямар зүйлийг судлахыг бас хичээдэг хоорондоо. Заавал яарад хүмүүс сайн гэдээ ийшээ ороод яхих юм. Өөрсдөө судлаад бид нар үнэхээр эрэхтэй бол ингээд бас хэрглээд үзье. Үр дүн бас 2-3 сар хэрглээд ямар байх нь уу? Бас тийх дуртай. Тэгээд бас энэ бүтээгдэхүүнийг хэрглэж үзье. За уургаар нэхэлж үтсэн, мультивитаминаар нэхэлж үтсэн. За тэгээд ерөөхдөө унтахаас өмнө төрөөс нэг айл болох омега 3-уудыг уудаг. За тэгвэл ирдсэн бас шинжилгээ хаяа нэг 6 сардаа нэг очиж эмнэлэг дээр өгчдөг. Иймэрхүү юм ирдсүүд нь баг гарсан байна. Бид нар анх ирээд өгч ут бол витамин D-ийн дутагдaltaй байсан. Тэгээ гихмичлийн ингээд айл болох нэг жилдээ нэг удаа эмнэлэг ороо ерөнхий шинжилгээ өгчдөг. Бас тэгээд бүтээгдэхүүнүүдэн бас судлаад байхад ерөөхдөө 1980 оноос хойш ингээд олон улсад гарцсан. Тэгээ маш олон бидний мэдж байгаагаар ингээд хураадаг ганцхан юм төсөөлөгдөд байгаа болохос юм 130 гаруй төрлийн одоо их гоо сайхан хүмүүсийн нэмэлт бүтээгдэхүүн асар олон юм хэрэгтэй юм лээ. Тэгээд тэндээс нь заавал бүгдийг нь хэрэглэх шаардлагагүй манай хувьд яг одоо тулгамж байгаа нь юу вэ? Бэлтгэлийн дараа хуулинд нь уурах хэрэгтэй байгаа юм байна. За ерөөхдөө жимс баг идэж байгаа юм чинь ч юм уу мультивитамин хэрэглээд үзье. За ерөөхдөө хүн бэлтгэлтэй заримдаа стресс тем чинь буй бас зарим нэг үрвэсэд байж магадгүй үрвэс дарахыг туслах зүрхний одоо үйл ажиллагаа дэмжих омега 3 аугаад үзье. Гихмичлийн ингээ баг багаар
бүтээтгэнтэй одоо хэрэглээд бас хэрэгтэйгээ сонгоод ингээд явж байна. Тэгээд энэ дээр яг надад бас нэг тулгарсан зүйлтэй хэлнэ гэх юм бол хүмүүс нүг өнгөдөгчтэй чи сапплимент ууж байгааг ингээд за булчин гэж харай ч юм уу те яаж томорч юм ч юм уу. Яг энийг нэг юм харагдах уу байдал маягаар ерөөхдөө бодоод байдаг. Аа тийм. Гэхдээ надад бол би яагаад яг уургийг ууж гисэн гэхээр яг нөгөө бэртэл гэмтэл. Яг ирцэн дутагдлалт ороод ч юм уу те яалт ч хөө мэдгүй мөр дуграад ч юм уу өвдөг дуграад. Окей. Тэгээд л одоо би яг юм нэмэлтээр юм хэрэглэх хэстэй юм байна гээд. Аа тэгээд бүтээтгүнийг хэрэглээд үзэхэд яг миний хувьд болохоор би одоо хэлбэр галбар харагдхаасаа илүүтэйгээр миний перформансээс яг нөгөө ачаалж байгаа чадвар булчингийн төсвөр те би бэртэл гэмтэлгүйгээр дасглаа ингээд сайн хийгээд миний төвшин ахичивэл энэ бол миний хувьд сапплементийн сапплементээс яг хүсэж байгаа зүйл гэж би бодсон. Тэр бас энэ хөвөний бас нэг таалагдсан юм болохоор одоо нэг бүтээтгүн хийж байгаа raw материалууд гэж ярддаг те ямар уран талаас гарч ийн. За тэгээ тэр нь болохоор тодорхой өөртөө тарьд юм байна. Өөртөө лабораторид эрдэмтдийн баг нь болохоор ийм олон жил ингэ судалгаагаа хийгээд энэ сайн юм уу? Ийм шинжилгээ дээр нь явдаг нь бас маш таалагдсан. Та хоёрын ингээд 7 хоногийн чинь хоолны одоо чагсаалтыг болон яг амьдралын чинь нөгөө нэг химнлүүдийг ингээд сонсөйдхүү. Яг даваа гарагт та хоёр юу хийдгийг хэрэг одоо ачаал автгийг ямар хоол иддэг ингээд. За ерөө хин хийдэг хоол. Өнөөгийн тэгээ хоол бол ялт ч үжих хол. Гэтэр яг ажиллахаасаа гадна за яг кроссфитээр багшлах гэсэн үгтэй. Ангиуд авахаасаа гадна дахиад өдөрт бэлтгэлээ хийдэг. За ерөөхдөө 7 хоногийн 5 өдөр яг дунджаар 3 цагийн бэлтгэлтэй. За тэгээд 7 хоногийн 5 өдөр 3 цагийн бэлтгэлтэй. Нэг өдөр 1-р, 2-р, 3-р дахь бэлтгэл хийгээд 4-р дахь амраад 5-р, 6-р дахь бэлтгэл хийгээд бүтэн сайн амардаг. Нөгөө нэг амардаг гэхдээ сэлэх юм уу йокэ гэдэг уулан давраад. Аха. Тийм итэхтэй байдлаа амарчдаг. Тэгээд одоо нөгөө 7 хоногийн 6 өдөр байгаа шүү дээ. 1, 2, 3, 4, 5. 1, 3, 5 дээр нь би өглөө болгоно 6-ыг ангиуд авт. Манайх чинь 6-аас эхэлдэг байхгүй юу? Аа за. Тэгээд би өглөө эрт тусдаг. Тэгээд 2, 4, 6 дээр болохоор манай хүн нөгөө нэг өглөө эрт ангиуд аваад тэгээд би амраад манай ажилд яваад би амраад их мэтлэн юм журмаар явдаг. Тэгээд өглөө болохоор 1-р өдөр ихээрээ би 5, 10-аас бусдаг. Аа. Тэгээд өглөөний цайгаа бас уучдаг. Ерхэд нэг амар. Дөнгөж нөгөө нэг 5 10-аас босчгоо дөнгөж тийм аппетайт бас байхгүй байдаг шүү дээ тийм үүрээр шахуу босчгоо тийм болохоор яг Herbalife өглөөний коктейлийг бол найрлаа уучтээ ерөөхдөө нэг 180 орчим килокалоритой тэгээ нэг 25 6 орчим гээд нөөс юу та уурга агуулдаг болохоор айгүй амар хорхон мод ингээ шейк хийгээд за тэгээ 5:30 гэж гэрээсээ гарлаа 5:40 үед ажил дээр очилоо. За тэгэл нэг анги аваад 8:30 үед уса буцаж гэртээ өглөөний бас breakfast эддэг. Тэгээ тэндэр болохоор өндөг бүхэл үрийн талах bacon та юм уу? Сквол нөгөө нэг сонголт. Дандаа нэг өндөг bacon ч юм уу юм талах идэх дахраа жоох үүдэг. Нэг өнжид нэг ч юм уу сүүн чанс obvious олон төрлийн хатаасан жимстэй. Ингээд нэг 8:30 үед бас хоёр дахь өглөөний цайгаа уучдаг миний хувьд. Тэгээ тэгэд ажил дууслаа өвтөрийн бэлтгэл болохоор ерөөхд 12-оос эхэлчтэй. Нөгөө дараагийн анги маань ороод 10:30 үед дуусчихдаг. Тэгээ нэг жоохон амралт авчгаад нэг цаг завсарлаж гаад 12-оос 3-ийн хооронд бэлтгэл маань. За бэлтгэлийн хөтөлбөр нь болохоор нөгөөд нэг кроссфит, суурилсан, хүн дэргэлт, гимнастик, хөнгө атлет ингээд хөтөлбөрүүд нь сараараа гараад явчихдээ. Тэ ерөөхдөө заавал өдөр болгон хүн дээр ордгоо 50-60%-аар 80%-аар гэх мэтлээ. Тэгээ нөгөө нэг тэмцээн ямар байгаас шалтгаалаад нөгөө нэг жоохон нөгөө ихчмтэй явж гин нөө скул нэг жаахан айлын нас суул тал дээр ажиллаад тэрийг хөгжүүлэх гэж явж байгаа гэдэгс бас шалтгаалдаг. Тэгэл өрөөний ангиуд маань 5:45-аас 9:10 хүртэл 3 анги ордог байхгүй. Тэгэл ээлжлээд бас ангиуд аваад ингээл нэг бүтээрийн өрөөний хоол. Тэ өдрийн хоол бас яг юм да. Өдрийн хоол. Тэ бүтэр нэг бэлтгэлээ 3 гэж дуусаа гэр ойрхон болохоор айгүй буцаад нэг 2 цаг 30 минут байдаг. Тэгээд алхаж ороод бас өдрийн хоолнд нь ерөөхдөө жоохон том гэж ярьдаг те ерөөхдөө үхрийн мах юм уу заахс юм уу дахианы мах юм уу миний хувьд болохоор мах гэх юм бол хоёр алганы дата тавган дээр тэгээд ногоо будаа хайлуулах олон төрлөөр ингэж иддэг хоёр алганы дата те мах одоо шинэ стейк гэх юм бол нэг ингээл хоёр алга тавган дээр байна гэсэн үг шүү дээ те ерөөхдөө нэг хоолноос нэг 50-60 грамм уур авах гэж хичээдэг аа бэлтгэлийн дараа те
Тэгээд тэгээд хоолоо яг ямар хоол хийнэ гинэ? Манай их төр хийслэг хийдэнтэй. Хоол бол за сая бэлтгэлийн ачааллыг талаар хэлсэн тий. За хоолтын үед мэдээж хангалттай болох хэрэгтэй. Яг одоо машин бол бензинээр цэнгэлдэхтэй адилхан бид нар ч гэсэн яг хоол хүнсээр яг цэнгэлдэх шүү дээ. Яг тэр талаас уурга хангалттай хэмжээнд, за тэгээ нүүрс ус хангалттай хэмжээнд өөх тосоо ч гэсэн. Ерөөхдөө анзаарч яхад нөгөө бодилтын гэх юм уу гэдэрхээр өөх нүүрс усыг ерөөхдөө пар ингээ сөрөг гэдэг тий. Үгүй гэхдээ яг үндэ бид нар энерги нүүрс уснасаа авдаг шүү дээ. Тэгээ тийм болохоор бүтээрээ яг хоолтын үед яг нөгөө нэг байгалийн гаргалтаа органик зүйлээ төлөхөө гэдгийг айллах хичээдэг. Тэгээд мэдээж хангалттай хэмжээгээр тий. Ямар нэгэн байдлаар юм басгах ч юм уу лимит байхгүй. Хангалттай уурга бол хангалттай авах хэмжээгээр аван. Тэгээд мэдээж нүүрс усыг ч гэсэн авах ёстой хэмжээгээр аван. За тэгээд хамгийн өөх тос ч гэсэн айгуч хол тий. Даваа гарагийнхаа яг хоолыг яриад хөө. Яг даваа гарагийн өдрийн хоолн дээр юуны махта юг юутай холж хийгээд яаж хийгээд гаргаж ирж байгаа юм бэ? За тий өчтөрийн бол. Өчтөрийн бол. Өдөртийн. Өдрийн бол болохоор хинхтэй өхрийн махтай олддог. Өхрийн мах тэгээд будаа иддэг. За цагаан будаа ч юм уу, хөц будаатай холиод ч юм уу тий. За тэгээд дэрэс нь нарийн ногоо. Нарийн ногоогоо нэх бүр амар ингээд шалцаалах болохгүйгээр. Тий айлуулах яг шингэж илтгэр. Тийм тэгээд дахиад нэг 2 цаг, 3 цагийн дараа бас өлснө. Тэгээд хоолтойгоо юу уух вэ? Халамцаа миний бодлоор өтөрт тий усал хэр нуудагтаа бүлэтэр ус юм уу эсвэл халуун цай дүрэд дүрдэг цай уу орой бол өдрийн хоолын хоорондох ялгаа та хоёр юугаар нь ялгадаг вэ хим хэмжээгээр нь эсвэл зүгээр л ялгаатай байх ёстой гэдэг тийм төгслөөр ерөөхдөө нөө өдөр тавх калори хэмжээгээр одоо бид тэ ингээд зүгээд байгаа буувч гэдэг байна тийм бид тэр болохоор нэг health monitor гэдэг ерөөдөө өдөрт бэлтгэл хийсэн хийгээгүй нийт нэг шатаасан калори хэмжээг нь бас гаргаж ирчихэдэг. Тэгээ нэг бэлтгэл авах дундуур нэг яг дунджаар болохоор миний хувьд болохоор яг юм бэлтгэлтэй хавахад 3500-аас 4000 ккал зөвхөн бэлтгэлээр бол биш тээ. Нэг урд шөнөөсөө бүтэн 24 цагийн дотор гэж ярьдаг. Тэгээд нэг хүн чинь нэг тасгал хийсэн хийгээгүй угаасаа цус сэргэлж байгаа, хоол боловсруулах, амьсгал иргэдэн тогтолцоо ажиллаж байгаа. Ярьж байгаа энерг нэг шат ажил байгаа тий. Тэр чинь нэгээрээ бас минийх бол дунджаар 3000 гэж хадаг бэлтгэл хийлээ. Ахаад нэг бэлтгэлийн үеэр 1200-аас 1500 орчим ккал. Тэгээд нэг хоолноос айл болохноос нэг хэмжээгээд ярьжсэн тий. Айл болох нэг 700-аас 1000 ккал авахыг хичээж байдаг. Тэгээд заавал нэг ийм байх хэрэгтэй, тийм байх хэрэгтэйгээд нэг өөртөнд бол мэдлэггүй нэг амар стрикт дайт байхгүй. Хоолоороо бол авчаад дээрээс нь саплементээ оролцуулаад тооцохоор тий одоо нэг өдөрт 3500 шатаасан бол би 3500 ккал авчаад байгаа тий. Ерөнхийдөө дунджаар хоолноос нэг 2000 орчмыг авлаа. Үлдсэн 1000 орчим нь болохоор саплемент нэг нэмэлт уургасаа өглөө уужгараа уургасаа дөнгөж бэлтгэл уугаад бас тий 2-3 цаг бэлтгэл хийждэг нөгөө нэг хоол маш шингэждэг нэг жоохон ходоод ингээд үлсөөд энэ за тэр үедээ бас нөө хөсөлбөгч уурга бас уучдаг. Ерөнхийдөө сунгалтаа хийлээ би харахаа дүнгэж хурж явахт нь тэр яг уургны нэг давуу тал нь болохоор одоо ихтэй цуснд хурдан очиж үжидэг. Тэгээ хоол идэлээ гэдэг чинь боловсруулах нэг ходоод очиод нарийн бүдүнгэс гэдэг чинь 1 цаг 30 минут 2 цаг ямар хүнд хоол идсэн шалтгаалаад нөгөө нэг шар сууны уурга ч юм уу уургаас ихсрээ дуулаа гэдэг цаг хэмнэхээс гадна шууд нөө цуснд очиод нөө булчин нөхөн төлжүүлэх өсөлтийг дэмжих нь нэг тэг 10 хорхон минут энтэр хурдан байдаг. Түгээрээ бас би сайн нөгөө энэ яриаг ярьж хат надаа нэг видео үзсэн нүдэнд харагдаад бүр инээд үрээд байгаа хгүй. Нэг юм бодибилдингийн бактом бийтэй юм амар булчинтай нэг өнгөтэй арстай залуу өмнөө ингээд шарсан дахиад бүүргер дээр ингээд тавьчихсан яг нэг бид нар бүгд л дуртай шүү дээ бүүргер пицца шарсан дахиад. Тэгээд яг трийгээ тавьчихсан хоолоо идэх гэж байгаа хгүй. Тэгсэн. Атлаг гой бүүргер ангууд Үнэртэн гоотой буцааж тавьснаа. Нөгөө амтхөө цээж мах байдаг шүү дээ. Зүгээр чамцсан цээж мах шараагүй трийгээ идээд, броколигаа идээд яг нөгөө зайлгүй зовлонтой шүү дээ. Үнэхээр яг тийм дайтанд байгаа булчингаа өргөсөх зөвхөн тэр чиглэлд нөгөө хийж байгаа хүмүүсийн хувьд бол үнэхээр
юу гэдэг хөхтэй зовлон энэ бол миний хувьд бол айгу зовлон бие зоож байгаа хөхтэй тэр нэг хүсэл гэдэг зүйлийг бол цааталт нь хорж байгаа хөхтэй тэгээ өөр гэмт яг ингээд амар гой тав байгаахгүй хаа одоо би үсцэн байгаа учраас бодход үртэл шүүс гай гэсний яг авангуута идэж чадахгүй үлдээл тавьж байна нөгөөдгөө идээд тэгээ ингээд уурыг ойлгох гэдэг юм шиг тэмчлэг ус тэр яг харахгүй зовлон л та тэгээ та хоёрын хувьд болохоор анханасаа нөгөө сүрэ тавьсан бэлтгэлээ хийлэгхийн ажгаар өөртөө бас хийгээ явж байгаа шүү дээ тэр хүнд заанга хийхин ачаалл бол бас харцсангуу өндөр байгаа шүү дээ зөвхөн бэлтгэл хийхээс та хоёр өөртөөхөн бэлтгэлийг яаж хажуугаар нь зохицуулдээ хамт классуудтайгаа ороо өвч тийм үү орж одоо түрний ярьсанчлал нь үнэ ярьдаг бид нэг нөгөө нэг эхлээд яг тасгалуудаа тайлбарлал тийм ерөөдөө яг яаж хийхин ямар хөдөлгөөн юм те за тэгээ техникүүдэд тайлбарлаад үзүүлээд аа тэгээд ерөөхдөө ангиа өөрсдөр төр нь явуулчихдаг гэсэн үг тэр хоорондоо дундуураа яваад яаж нэг тийм хүмүүсийнхаа техникийг засаад явна а тэрнээс шиг яг эхлээс нь төгсөл хүртэл өөрсдөө хийлгэж алдаагуулж явдаггүй тий тэгэхээр хизэн нь өөрсдөө бэлтгэл хийх юм аа дүгүйс ярьсан те өглөө 6-аас 10 хүртэл ингээд анги явуулчихдаг энэ битрийн бэлтгэл чи 12-аас 3 орно битгий аа өөрсдийнх нь бэлтгэл 12-аас 3 гэсэн би тэр чинь бас нэг класс юм байна аа за за дүнгийн цай хоёлоо юу ярьж байгаа л та те нөгөө бодибилдер ингээд бүр үнэхээр битэр явуулчихсан угаасаа тэгж идмэр санагдаж штэ тэгэхэд иддэг те за 100% юм амар өөрсдөгөө чангасан тийм органик хоол иддэггүй битрийн зорилго болохоор гол нь тууштай гэхдээ битрийн зарчим бол 80-20 80% тууштай 20% нь хаяа гадуур гарах хэрэг гарна хаяа гоё пицца идмээр энэ идмээр энэ тэг карбонара идмээр энэ бүтрэлд аваад ичдэг тийм нэг 20-20 тарих биеийн энергийн хамгийн ихийг нь зарцуулдаг тийм эсвэл тарихаа маш сайн тэжээх хэрэгтэй тарихны тэжээл brain active герман чанар хамгийн гол нөгөө нэг хов хүн тамирчинчөө тамирчин биш ч энэ хоолнд ерөөхдөө хэдийн хэмжээний одоо их шим дижил агуулгаж байгаа юм бай калораа галгаж юм уу чинь нууц бол биш тээ ямар ч ном унссан интернетээр ухсан ерөөхдөө нэг бүргэр ойрцоогоор 10 грамм калори агуулдаг тэгээ дөнгөж сая хэдүүлээ нэг хүн өдөрт нэг тээ нэг тед орчим хэмжээний калори авах хэвчээ шатаадаг энэ зарчмаа бас мэддэг бол ч юм уу хүмүүст аюулгүй амар тээ бүргэр нэг удаа бүргэр идлээгээд ерөөсөө жин юмгүй болчихсон галтахгүй штэ тийм штэ тээ за би одоо кроссфитийг хамгийн түгээмэл асуудаг асуултууд дар би та хоёрыг бүгдийг зав. За хүмүүс мэдээч нөгөө нэг дасгал хөдөлгөөн хийх ёстой гэдэг нгут хийхийг зориод очиж байгаа хүмүүс нэг бол жингийн илүүдэлтэй дийлэнх олонх нь жингийн илүүдэлтэй. За тэгвэл эрүүл мэндийн бусад төрлийн асуудалтай те зүрх суудлын гэдэг юм уу юу гэдэг илэг одоо манад байгаа нийтлэг асуудлуудаа дотор өгөхлөлт те имлэг дээр очицсон. Имч за одоо та арх тамхи хойлоо дасгал хийхгүй бол үхлээ гэдэг үг сонссон хүмүүс гэсэн үг заа. Юу нь бол тэгээд очиж байгаа хүмүүс ихвчлэн байдаг юм шиг гоо фитнесүүд дээр. Гэхдээ кроссфит дээр яадгийг юм би мэдэхгүй. Тэнгут за жингийн илүүдлээс ангижрий гэж байгаа хүмүүсийн хувьд хамгийн түргүү хугацаанд хідэн сарын дотор эффект нь гардаг юм бэ. Би хэр хурдан турах вэ гэдэг асуулт байна гэсэн. За эрэгтэй эмэгтэй дээр хоёулн дээр. Ер нь бол хүмүүсийн их нэл их хөвчлөлт асуулдаг орж ирэх болгонд байна. Тийм төрөөд ч юм уу 10 кг нэмсэн. Тэгээд эсвэл энэ би нэг ийм юм та багт байна хизээ нэг багсах байх юм уу те. Энэ бол бүр нэлээ их асуухдаг асуулт. Гэтэе миний бодлоор энэ нэлээ олон хүчин зүйл байгаа. Нэгдүгээр та хэр удаа хугацаанд тархалсан те? Магдгүй 10 жил тархалсан, 10 жилийн хугацаанд ингээд удаанаар тархалсан байсна тэргүй дахиад нэг 2 сарын хугацаанд тасчих юм уу? Тэр бол мэдээж байж болохгүй зүйл те. За тэгээд нөгөөдөөр тухайн хүний яг өгөгдөл нь яг юу юм? Бэкграунда хаяа нэг за илүүдэлчинтэй байж болно. А тэгтээ хаяа нэг гараад хөдөлгөөн хийчихдэг те. Тим юм уу? Эсвэл бүр огтаг суудаг хөдөлгөөнтэй юм уу? За тэгээд мэдээж хүн хөдөлж ийж л хий. А тэрнээс ш зааланд ороод орж ирснээрээ тухайн хүмжийн хасах биш те. Тухайн хүний хандлага яг хийж байгаа хөдөлгөөнөө хийрсэн анхаарч хийж байгаа юм те. Үнэхээр амар бие даачлаад өөрийгөө ингээ хичээгээд хийж байгаа юм уугүй юм уу? Бас хандлагын асуудал. За тэгээд жинтэй холбоотой болохоор яалтчихгүй хоолтын асуудал. Бид нар өхгүй ороод ирлээ. Таны дасгалыг чинь танаар ямар ч зүйл хөлрүүлээ те. Хөлрөөд гарахд чинь бол асуудалгүй. А гэхдээ та гэртээ очиод яг юу хийж байгаа юм? Жин хасах зорилготой бол тэгэхээр тэр ялцчгүй тухайн хүний яг амьдралын хэв маяг
За тэгээд өөрсдийнх нь асуудал. Хүчин чармалтаас хамаарна гэж. Тэгээ бас айгүй гоё поинтыг дурдсан те. Ерөөхдөө жин хасмаар байна гэдэг ч ордог. Одоо нэг бидэрт байгаа нэг 3 цагаар гүшүүтэй ингээд ажиллаад үсгэд дундчаар үр дүн хэдийд нь гарч байгаа юм бэ? За дундчаар наавд ч юм бол 3 сарын дотор. Ингээд 3 сарын дотор 3-аас 5 ил хасч байна. Энэ маань маш том амжилт ч үү, тийм үү? Органикаар өөрхөн байгаагаар амар хоолны тэгдэм өөрчлөлтгүйгээр зөвхөн дасгал хөдөлгөнө. Нимснээр л ингэж хасч байгаа те. Ахаад нөгөө нэг ингэж хасч байгаа юм бол ахаад нөгөө хоолтон дээр анхаараа дахиад нөгөө нэмэлт ажиллаж авч байгаа стресс ч юм уу ингээд бус стрессээ ингээд зохицуулаад ирэхээр бас илүү бас үр дүнд хүрэх боломжтой. Манайхан болохоор дөнгөж орж ирээл 7 оны дотор ч юм уу нэг сарын дотор ингээд газ машин далны хэдий л асчаад явах гэдэг тийм те. Ерөөсөө яарах юм бишээ. Дөнгөж төрвэйсэн та нөгөө олон жил хөрөнгөлүүлсэн тэр нөгөө нэг үүх чинь бас л тэр хэмжээний хугацаа зарцуулж та хуучин альбертаа очтой те. Бидний харж байгаа болохоор 3 сарын дотор ерөөхдөө би хөнгөрч ийн нөгөө нэг жим маань өөрчлөгдөхгүй гэсэн биеийн галбар маань засагдж байгаа гэсэн маш чухал ингээд үйлчлүүлэгчтэй бас харж байгаа. Гэтэ яг 2 сарын хугацаанд 15 кг бас зөвмөж. Оо хүмүүс нөгөө онцлогч маш өөрчлөлттэй тий. Зарим хүн дунджаар 3-5 асчих жүрөөсө 10 ил хассан ч зөндөө хүмүүс байгаа. Тэдний нөгөө нэг хамаг бол бидээ зааланд ирж байгаа нь байхгүй тий. 7-ны 3 цаг 5 цаг. Тэгээ бус төдөн нөгөө нэг хүмүүс маань өөрөө бас сахилга баттай байна. Тэр чинийгээ бас ингээ үр дүндээ хэлээ үр дүнд. За саяны 2 сарын хугацаанд 15 кг хассан хүн чинь хин бэ? Яаж хассан? Тэр хүний түүхийг сонсъё дгүй. За ер нь бол яг 15 кг орчин хассан хүмүүс ч гэсэн нэлээн их байгаа. Зөвхөн ганц хүн гэлтгүй те. Тэгээд мэдээж дасгал хөдөлгөөн, за хөдөлгөөндөө яг тууштайгаар хийгээд, за тэгээд дээрэс нь хоолт амар чухал те. Тэ. Гэтэ ерөөхдөө ихэнх орж ирж байгаа хүмүүсийн дийлэнх юм ч юм уу те. Ямар нэгэн асуудалтай болохоор л ер нь хүмүүс тасал хөдөлгөөн хийд юм уу гэж боддог юм шиг байна. Тийм. Урдсан сэргийлэх биш те. Урдсан сэргийлэх биш. Тэгээд ихэнх нь бол тормоор байх юм уу, ингээ асмаар байх гэдэг зоригтой. За тэгээд зарим нь мэдээж сэтгэл санааны хувьд ч гэсэн юм уу те. Би ямар нэгэн тасал хөдөлгөөн хийх хэрэгтэй юм шиг байна, өөрчлөх хэрэгтэй юм шиг байна гэсэн. Сэтгэл гутрал сэтгэл зүйн асуудалтай тулчаад за энэ бол гаргалгаа юм байна гэдээ олоод ирсэн хүмүүс байгаах тийм. Тэгээд ер нь яг саяны 2 сарын хугацаанд тэр хүний хийсэн одоо хөдөлмөр нь шүү дээ тийм. Энэ дээр таны хэлж байгаагаар бол яг тухайн хүний хандлагаас хамаарч байна гэдэг ба шүү дээ. Тэгэхээр тэр хүн хэдийр хугацааг яг одоо 7 өнөртө хідэн цагийн дасгалыг хийв, дунд нь тасалж ирсэн үү, яг ямар шоу процесс усныг нэг ярьж байгаа. Яг тэр бол ингэсэн байна л да. Би өглөө 9:15 ангийг ерөөхдөө авдаг аахгүй. За тэгээд ангийн маань гişүүдийн 80% нь баг ээжүүд байдаг. Мэдээж програмын үед болохоор CrossFit, гэхдээ арай жоохон нөгөө зөөлрүүлсэн хөлбөртэй анги бидний. Тэгээд 80% нь яг ээжүүд, за дээдл нь одонтой ээжүүд ч гэсэн ерөөхдөө байгаа. Тэгээд мэдээж нөгөө нэг төрөлтийн дараах ч юм уу жин илүүдэл жинтэй болцсон тийм хүмүүс бас нэлээд орж ирэн. Тэгээд гурван зүгээр гişүүн маань хоорондоо тийм ч танилцаад за гурлаа бууцаатай ерхийдөө 200 мянгаар бууцаа тавиад үзчихсэн байлээ. Тий. Тэгээд яг гурлаа яг над дээр ирсэнэ гэж асууж багшаа яг яах вэ? Жингээ хасгаар болчлоо бид гурав. Тий. 2-7 оны хугацаанд. Тий. 2-7 оны хугацаанд гээд тэгээд ерөөхдөө нөгөө анх үзүүлчихсэн чингүүдээ хараад яваад яг уу за таид дасгал хөдөлгөөн бол нилийн юм чухал. Тэгтээ тэрнтэй яг ингээд зэрэгтэй хоолт айгуу чухал шүү. Тэгээд тэг хоолтын тал дээр та нар тэмхүү зүйтэй анхаарч болно. Тэгтээ хамгийн гол нь хангалттай болох хэрэгтэй, хангалттай шин тэжээлтэй болох гэдэг хэрэгтэй гээд ерөөхдөө нэг жоохон тийм уртээрээ болсон. Тэгээд тэрний дараа яг тэр төрүүлсэн эмгтэй маань болохоор 7-ны 5 өдөр яваад гэлсэн баггүй. Би 6 өдөр явмаар байв гээд эсвэл 5 өдөр тий. Маах дээл нь 5 хүн амрах хэрэгтэй юм чи тий. За 6 багс явж болно л доо. Тэгээд ерөөхдөө 5 өдөр хичээллээ хэлсэн. Тэгээд би хоолтон дээр яг таны тийм хэлсэн юм гэж итгэхгүй байгаа. Тэгээд нилээн эвсэл суудсан байсан. Тэгээд нөгөө гурав чи яг хэмжилтийн өрөөнд хугацааныхаа дараа орсон чи 10-4 кг хэдэн зуун грам асан. Ваа. Гарч ирсэн. Тэгээд нэрээ яг ингээд арсан чи нүдэн дээр бүр ингээм амар өөрчлөгдсөн шал өөр болсон. Тий. Ерөөхдөө тийм кейс. Бүрэн зориулсан биш дээ өөрийгөө тий. Тий. Энэ тууштай. Харин тий. Тууштай байх чинь бол
амархан зүйл биш те ер нь бол хамгийн хэцүү. Тэгээд хүмүүс жин хасна гэдэг одоо үйлдэлийг бодохлоор ямар нэгэн байдлаар ямар нэг юм хасна л гэж бодоод байгаа шүү. Тэгээд хасах одоо хоолоо хүртэл хасна гэдэг те. Гэтэл эсрэгээрээ зөв зүйлийг бага хэмжээтэйгээр биш байгаа хөх те. Яг их хэмжээтэйгээр одоо их хэмжээ гэх юм чаашаа. Яг тогтсон тохирсон хэмжээгээр хэрэглэх те. А тэнд бас нэг сонин асуулт байдаг. А би жингээ нэммээр байна. Тэ жин нэмхийг хүсэж байна. Би хитрхийн туранхай байна гэдэг тийм бас хүмүүс үүдэг те. Тэр хүмүүс дээр яг нийтлэг мэдээлэл айгу баг байх шүү. Кроссфитийнх дээр ямар гаргалаа өгдөг юм нэр. За хэрэгтэй жин нэм маа гэдэг нь зүгээр нэг үүх хэдүүлээ нэмхийг бас яхихгүй байгаа шүү. Аль болох булчингийн эрүүл маста байя. Булчингээ хөгжүүлээ. За энийгээ дагаад биеийнхэн бас масыг нэмээ. За хэрэгтэй нөгөө кроссфит турах гэх юм бол нөгөө хүчний кардио хослоод орчлоо. За нөгөө жин нэмэх тал руу болохоор аль болох хүчний дасгалын бас илүү түлхүү оруулж өгөх хэрэгтэй. Тэгээ ерөнхийдөө биеийн том жижиг булчингууд жигдэн ачаалсан. За нэг 7 өдрийн 3-аас 4 удаа хүнд өргөлт юм. За одоо кардиогоор дандаа бас биш юм ахад яаж ч бас нөгөө нэг төрөх сүснө үйл ажиллагааны бодоод 1-2 удаа ингээд хостуулахыг хичээдэг. Тэгээд нөгөө нэг авах шин дижил маш чухал те. Та нөгөө нэг дасгалаараа биеэ булчингаа ингээд жигтгэн ачааллуулчлаа. Одоо нэг стрессэн булчимаа шин дижил амралт хоёр маш чухал. Тэгээд нөгөө нэг айлуулах өдөр тутам авах хэмжээгээс бас айлуулах нэг эхний 7 хоногт ч юм уу 2 7 хоногт ч юм уу 250 500 ккал илүү байж ээж бас нөгөө нэг илүү ккал бид маа үлдэх гээд байгаа шүү дээ. Тийм болохоор заавал нөгөө хоолоо бага бодож хэмжээд нь их өдөш айлуулах илүү калор авч ээж илүү хүчний бэлтгэл хийж ээж тэрэн дээрээ давхар нөгөө нэг илүү бас нөгөө нэг дунджаар л нэг 8-аас 9 цагийн нойроо авч ээж бас бас нөгөө булчин ургагын гэдэг чинь тийм хурдан болчихгүй шүү дээ. 1 сар идээд болохгүй 3 сар 6 сарын дараа бага багаар чинь одоо нэг биеийн галбар өөрчлөгдөж байгаа нэг бие маань нөгөө чим бас нэмэгдэх нь харагдана тий. Тэгэхгүй манайхан чинь нэг 3 7 оны идэл 1 сар ингээл аюу тууштайгаал үрдүн жоохон гарахд жоохон ундууцаал ингээд жоохон шантрах гад байдаг. Угаасаа л ямар ч хүмүүс мэдж байгаа тий. Нэг удаа ингээд нөгөө булчингийн хөгжлөө залуучуудыг 1 жил 2 жил хараагүй байжхад л угаасаа нүдэн дээр гоё харагддаг. Тэрнтэй адилхан бас энэ нөгөө 6-аас дээш ингээд удаан тууштай бас сахилан багтны шаарддаг шиг гэдэг бас хүмүүс мэд ойлох хэрэгтэй байдаг. Аа энгийн одоо жим дотор ороод тасгал хийхэд тренажерууд байгаа шүү дээ. Яг тогтцсон байрлууд дээр амар одоо тэр бол хэлбэрчлүүлсэн хөлбөрүүд байгаа шүү дээ. Тэрэн дээр яг нөгөө дасгалыг нэг сарын хугацаанд ч юм уу солиод тэр нөгөө булчин дээр ирж байгаа ой санамжийг устгаад шинээр дасцсан байгаа булчин арай өөр хэлбэрлөөр оруулах юм одоо гаргалгаанууд үүдэх тэ. Кроссфитийн хувьд ер нь хэдийн хугацаанд дасгалын одоо юг өөрчлөлт юм бэ? Нөгөө олон дасгалууд дараараас явдаг болохоор магадгүй тэр muscle memory үүсэх хугацаа нөгөөдүүлэхийг бодох юм бол энгийн дасгалыг бодох юм бол удаан байх асуулт нь тийм. Ерхэд бол энийгээс бүр бас анхандаа гайхдаг байсан тийм. Олон төрлийн спортыг яаж том булчинтай болох юм бэ? Яаж ин асах юм бэ? Яаж нэг хөтөлбөр юм олон юм зэрэг зохицуулж болох юм бэ гэдээ бас гайхдаг байсан. Тэгээд бас ингээд судлаад аяанда ингээд өөрхөн биеэр мэдэрч яхад би гэдэг маань авж байгаа стресстэй айгүй хурдан бас дасдаг. Одоо шинэ булчин суух гээд байна гэдээ ярьдаг тийм үү? Өдөр болгон 50 push ups одоо шиг гэдэг энгийн дөнгөж эхэлж байгаа залуу өдөр болгон гар дээр 50 шүнээгээр 1 сар болъё. Өөрчлөлт гарах уу? Мэддэж гарна шүү дээ тийм үү? Гарч ч юм уу ингээд цэж ч юм уу хэлбэр орвол тэгвэл 50 шүнээлтэй өдөр болгон 2 сар хий. Тэгэхэр чи одоо хэдүүл бодож эхэлнэ шүү дээ тийм үү? Нөгөө нэг өдөр болгон 50 хий гэдэг. Нөгөө нэг би гэдэг зүйл манд 50 ч угасаал нөгөө санах бод чин 50 удаа ингээд болоод нөгөө булчин маань шинээр нэмж гимтэхгүй ачаал стресс авахгүй гоо тийм үү? Тэгвэл нэг сарын дараа өдөр болгон нэг 70 юм уу 80 хүнийгад үзье. Тэгээд их шинэ булчингийн ялдарт стресс гэдэгтэй яг адилхан нэг хөтөлбөрөө бас сольж явах нь чухал юм байна. Би зөвхөн нэг талаараа нэг хөдөлгөөнө нэг жингэрээ дандаа хийгээд байх биш. Айлс нөө баг жингэр нэг 2 7 хоног бүр ч юм уу 3 7 хоног эсвэл ахиулж ийж нөгөө нэг булчин маань гимтэх нь илүү стресс авах нь илүү ачааллах нь бас илүү байд юм байна. Тэгээд дандаа нөгөө нэг бодибилдингийн хөдөлгөөн ч юм уу те хоёр гар татах, гурван толгоо мөр ингэж салахгүйгээр айлах нэг хүндийн өргөлтөөр хослуулад үндсэн даталт суултуудаа бас арай төлхөө хийгээд ч юм уу жижиг булчингуудаа бас өөр өнцгөөс нь өөр тасалгуудаа бас хольж хэвэл илүү үрдөнтэй. Гэхдээ зөвхөн мөргээл ганцхан ингэж шахалт дэшиг гэдэлтэй ч юм уу гол төмөртэй хийгээд тах нь бас чухал биш.
мөрний хэсгүүд мандага уртлын хажуудлын хойдлын тэгэл нуруучин бас маш олон төрлөөр ордог болохоор айл болох дасгалуудаа олон талаас нь бас тогтмол өөрчилж хийчих нь илүү үрдэнтэй. А тухайн одоо хичээлж байгаа хүмүүс дээр өөр нэгс нэг тийм юу үүсдэг бах те файл одоо анхны өдрийн одоо анхны хэмжилтээс арагшаага тэгээд ер нь ингээд ажиглаж хахад манайхан одоо фитнес руу орж ирэнгуута залуучуудын хардаг зүйл болохоор тэр хин хідэн килограммаар хийж байгааг харангуута тэрнээсээ илүү хийх гэдэг тийм хүний гүйцэтгэлтэй өөрийгөө шууд харьцуулаад ингээд явчихдаг л та тий. Гэтэл нөгөө өөрийнх нь цаасан дээр бичигдсэн байгаа тэр тоотойл хүн үг нь өрсөлдөх ёстой юм шиг байна. Тэгээ энийг бол одоо яг яаж өөрчлөхийг би бол мэдэхгүй байна. Гэхдээ хүмүүс яг энэ мэдээлэл тийм түгээмэл биш байдаг юм уу? Хүмүүс орж ирээл заавар гэл харцаараа тэр үнтэй тий тэр хэдэн килограммын туугатай зүгээр өрсөлдөл энэс илүү байх гал үзэддэг. Тэгээд манайхны дунд угаасаа нэг юм тогтсон хин нэгнээсээ илүү байхыг хүсдэг тийм майндсет гэдэг юм уу тогтмол ойлголт байх шүүга. Та нарын хувьд энийг яаж контролддаг вэ? Яг өмнө нас хэлжсэн дээ. Ерөөхдөө яг орж ирээд бусад хүмүүсийг дагаад өөрийгөө харьцуулаад хийчих гээд яг тэрний эсрэг бид нар байгаа гэж хэлж барах болно дээ. Тухайн хүний хөдөлгөөний өвсөл анаал нөгөө техникийг хараад за танд энэ жин өнөөдөр хойлоо эхэлж байгаа юм чинь дээ. Энэ жингээр яваад үзчээ. За тэгээд магтгүй нэг 7 оны дараа дахиад нэг тийм хөдөлгөөнд автагдаад ирнэ. А хэрвээ яг өмнөх хийжсэнээс арай илүү хийгээд эхлэх юм бол за одоо хойлоо ачааллаа нэмэж юм уу дээ. Тийм болохоор дөнгөж орж ирсэн хүмүүс бидний зөвлөгөө нь болохоор за олон төрөлт хөдөлгөөн орж байгаа. Таны хийж чаддаг хөдөлгөөнүүд байгаа. А гэхдээ олон юм хосолж байгаа гэдэг утгаараа та бид очиж байгаа ачаалч өмнө авч байгаагүй ачаал байж магадгүй шүү. Тийм болохоор өөртөө тааруулаад бусад хүмүүсийг хараад явах ш. Зөвхөн өөрийгөө хараад өөрийнхөө мэдрэмжээр те амьсгал дээр ч юм уу амраад ч юм уу яг тэгж зохицуулж явна шүү. Эхний 2 7 хоног аль болох хөнгөө явна шүү. Иймэрхүү залтыг өгдөг дөө. Одоо сая 2 сарын хугацаанд ер нь бол өөрчлөлт гарсан түүхүүдийг ярьлаа шүү дээ. Тэгэхээр тогтмол нэг дунджаар бол 3 сарын дотор хүн өөрчлөлт авдгаа гэдэг чинь. Тэгээд манайхын чинь нөгөө 1 сард угаасаа бөөнөр явдаг шүү дээ. Нэг тийм манайхын биш дэлхийн тренд юм билээ. Угаасаа 1 сар бол шинэ он гарлаа. Тэгээд Monday is International Chest Day гэдэг тийм яг нөгөө нэгдүгээр болоо жимд бүгд цээж хийдэг мэдэг гэдэг юм ойлголт нийтлэг болоод байдаг. Тэгэхээр та хоёр одоо жижигшэлхэн бол Rocky-г үед Филиппинд тасгал хийжсэн, тэнд бас тэмцээн уралдаанд оролцож исэн монголчуудын өөрсдийнх нь яг нийтлэг бас календарь үед энэ ялгаатай тал байна уу? Тэгээд хэдийн оны аль хэсэгт нь хүмүүс байхгүй болчих чинь тий. Эн чинь бас яг нэг юм түгээмэл болдог зүйл байх гэж миний зүгээр ажиглалтаар 100 болоод одоо бүх нийтээрээ амраад байгаа шиг байгаа тий. Тэгээд амрах нь бол зөвлөлтөө. Тэгээд тэрний дараа ороод ирэхлээр ямар асуудлууд нүүр тулдгүү. За ерөнхийдөө бас харж исэн одоо ерөнхийдөө ярьж байгаа залуугаар бол ихэнх залуучуудын мөрөөдөл нь болохоор том булчинтай болох гоё харагддаг. Ихэнх бүсгүүчүүд нь болохоор ингээ нарийнхан бэлхүүстэй болох өгзөг гоё схемаас нэмэх юм ерөнхийдөө бас ийм ажиглагддаг. Түгээмэл хүслүүд те. Түгээмэл хүслүүд. Би зүгээсээ тэгэл анх эхэлж байхдаа тийм байсан те. Ерөнхийдөө кроссфит бидтрийн зорилго болохоор биеийг аль болох өвдөгш хөгжүүлэх нь бидтрийн зорилго юм а те. Зөвхөн одоо ихэнх тухайн хүнийг тэгэхээр зөвхөн хүчтэй болгох биш хурдтай болох биш яаж энэ биеийг одоо юу гэх юм өвдөг шүүжүүлэх вэ хурд хүч дэсвэр уяатан цаана шадмаг байдаг нөхөнд байж болох нэг чанарууд байгаа шүү дээ тэр талаас нь л ерөнхийдөө кроссфитийн юу нь болохоор хөтөлбөрүүд нь төлхөө орж өгсөн тэ тарих биеийн энергийн хамгийн ихийг нь зарцуулдаг тийм эс бид тарихаа маш сайн тэжээх хэрэгтэй тарихны тэжээл brain active герман чанар тэгээд гişүүдээ хэвд яг тэгдэгчтэй баяр ёслол болохоор баг болчихно. Одоо шинэ наадам болж байгаа. Тэгээд наадам айгүй ихсдэг. 100 цаг. Яг л тийм байдаг. Намар наадмын дараа бас нэлээд жоохон налааж амардаг юм шиг санагддаг. Тэгээд 8 сарын сүүлээс ирчээ авч эхлэв. Тэгээд хүүхдөө жугаас 9 сарын нэг хичээлд орлоо. Аавж удам ч хөдөө гадаас ирлээ. Тэгээд 9 сараас өвөл бол битүүри ажиглаж байгаагаар айгүй бас хүмүүс ба итгэдэй санагц. Итгэдэй санагцны эсвэл нэг угаасаа өвөл болцсон ажил гэр зүйлгүй. Тэгээд хийх зүйл нь нэг хязгаарлагдсан болохоор бас бас
чөлөө цагаа бас зөв зөвхөстөө өнгөрүүлээгээ заалдруу явуулт юм болоо гэдэг. Гэтэ бас бүр масаар бол бас тийм шүү дээ. Мэдээж яг тогтсон дасгал хөдөлгөөнийг за тэгээд яг өөртөө цаарсан дасгал хөдөлгөөнөө болоод давуу талаа мэдэрсэн хүмүүс бол аль болохыг амьдралын хэв маяг болгоод явчихдаг. Тий хаанч байсан хизээч байсан тэгэл ерөөхдөө яг хичээлдэг өдрүүдтэй би яг тэр өдрийнхөө ажлыг ишнээс энэ дээр ажилтаг гэж зоочдог энэ сарудын эдний өдрөг юм уу те. Тиймэрхүү хүмүүс ч ихсэн байгаа. Яг л би инженеэс яг ингээд айгу бенефит аваад байна. Тийм болохоор энэ надад хэрэгтэй сэтгэлзөө хувьд бас бизнес логийн хувьд маань гэдэг утгаараа. Тийм хүмүүс ч ихсэн даа. Тэгээ бидний хувьд болохоор гişүүдэй айлуулах ингээд нээлттэй те уяатан байхыг бас ингээд сурахыг хичээдэг. Зөвхөн тайк бодибилдинг ингээд төмөрөөр туртаа гэд энэ тэнд очил биш. Аль болох нэг байгаль орчиндөө тасан зөвцөн чухал юм аа. Сая хэдүүлээ карантин гээд маш тийм хэцүү цаг үе давж өнгөрлөө шүү дээ тийм үү? 2 жил. Нөгөө нэг транжируд маань байхгүй, гол төмөр төхөөрөмж байхгүй хэдүүлээ. Яаж одоо тий өөрийнхөө биеэгээ гэртээ байгаль зүйлээ ашиглаад яхих юм бэ? Кроссфит нь болохоор ихэдээ бас биеийн хөдөлгөөнөр ч юм уу, юмх нар юм гээд ингээд тасгад игээд өөртөө хэрэгтэй тэр хөдөлгөөнөө зөвхөстэй хөдөлгөөн авч чадчих юм бас давуу тал болгоч юм болов. Заалан зөвхөн ингээд төмөртэй хайцаа тэрнээс ингээд хамааралтай биш. Өө хөдөө гадаа явсан ч ингээд сууж босоод өсөрч хараагаад ч юм уу ингээд биеийн жингээр тодорхой хэмжээний ачаал авчдаг. Скул ингээд аяллаар амралтаар явлаа. Энэ тэл буудалд боллоо. Угасаал тий жижиг төхөөрөмжүүд байдаг. Тэднийг ашиглаад ч юм уу. Тэр нь бас айгуу давуу талтай юм лөө. Тийм зарим өдрийн ангийн яг програм дээр ч гэсэн яг тийм мэдх тий дандаа өнөөдөр дандаа биеийн жингээр. Тэ бас гişүүдэй айлуулах нөө төв зингэлт хүрээлэн ч юм уу цэсрэг хүрээлэн уул руу бас ингээд дулаа өдрийнх нь бол нэг сарда нэгээс хоёр удаа бас авч гарахыг хичээдэг тийм зөвхөн фитнес дасгал гэдэг зүйл нь болохоор заалан дотор тоног төхөөрөмжтэй бол ийм хамааралтай бол биш шүү тийм гадаа байгальд гарсан чинь ч бас дасгал хөдлөн гэдэг юм бол ойлгохыг хичээдэг. Юу за би энэ хүмүүс нэг түгээмэл ярилцдаг юм шиг санагдтыг энэ сэдвийн тухай тэгээд та хоёр дээр тийм зүйлс тохиолдож ирсэн хүмүүсээс тийм одоо фидбек нэг ийм үр дагавар гарлаа гэдэг тийм яг би эрүүл мэнд гэдэг ихлээр айгу цогц ойлголт шүү дээ сэтгэл санаач явж байгаа би булчин одоо бусад нөгөө үйлдэлүүд явж байгаа тэр дотор бас нэг одоо биллийн харилцааны эрүүл мэнд гэж нэг зүйл шүү дээ яг одоо бидрийг бас анзаарах юм бол ажлын ачаал их байх үед бол хүн орж ирэл унтхаал боддог те. Тэгээд яг ид одоо нөгөө нэг нөхөн үршлийн оргил үйдэрээ явж байгаа одоо залуус бол яг энэ хэсэг рүү орчхолэр тэмдэ ч гэсэн нэг эн чинь бас заавал хийж явах ёстой тогтмол байх ёстой зүйл шүү дээ те. Тэгэхээр энэ дээр ингээд магадгүй сайжирсан кроссфитийг явсны дараагаар сайжирсан ч гэдэг юм уу. Тим хүмүүс нээлттэй энэ тухайга ярдгуул байх л та. Гэхдээ зүгээр тиймэрхүү тохиолдлууд гарч ирсэн болов эмхтэн хүмүүс дээрээс ч гэсэн те. Эжнэр бас мэдээж төрсний дараа бол хямралууд болдог те энэ дээр үргэлжлүүлэлт ямар ямар эффектүүд гарч ирсэн тухай ярьж ирсэн үү? Ер нь гişüüдтэй нэлийн нээлттэй байдаг л та. Тэгээд энэ тал таар ярьж ирсэн байхгүй байна. За ер хэдүү яг сэтгэл зүй талаас гарч байгаа үргэлжлэлт ч юм уу ялангуяа нэг төрсний дараах сэтгэл готролтой байж байгаа эсвэл нойргүдэлтэй байж байгаа тэндээсээ ангиж ирж байгаа кейсүүдийг бол нэлийн төлхөө ярьдаг. За өгдөө бас нууц юм ярина. Тэгээ залуучууд бас ярихад нуу дасгал заавал нуу кроссфит гэж байгаа юм шүү дээ. Ерөөдөө дасгал хөдлөв ингээд тууш тая гэдэг ихэр нуу хов хүний сэтгэл зүйд нь өөртөө итгэх итгэлийг бас би болгот юм уу гэдэг бас маш итгэдэг тийм. Залуучууд мань одоо юу гэвэл жоохон ингээд ажил дарагдсан нэг жоохон сувбруу мэдрэмжтэй ч юм уу таргалсан ч юм уу тийм болохоор бас итгэх нөө өөртөө итгэх итгэл нь бас жоохон буурчт юм болов гэж харж байна. За тэгээ зарим нэг залуучууд ингээд өвс орж явах болохоор ерөөдөө би чангараа чирэгчээд тий бас ингээд тодорхой хэмжээний бэлгийн амьдрал бол ингээд жоохон зогсон бол гэж хэлэхгүй тий нэг татанд нь ч юм уу илүү болж байгаа ч юм уу зарим нэг талаар ингээд залуучуудтай бол ярилцчихсан. Миний бодлохоор нэг сэтгэл санаанд бас нөлөөлж гинөө би бид нар ингээд чангараа төмөрөөд ирэхээр бас тэрнтэй нь бас нөлөөлдөг юм болоо гэж бас. Яг энэ уг нь бол бид нэр нуухгүй ил яриад энийгээ зүгээр яг энгийн асуудал юм шиг ханддаг болох ёстой юм шиг байна. Яг дагаад энэ бүх нөгөө нэг чадамжууд сайжирдаг. Тэгээд тэр одоо бид тэр ор хүнжлийн гэж ярьж байгаа тийм орон дээрх болж байгаа процессыг бол салгаад тусна гэж бодож болохгүй байхгүй. Энэ тэндээ хүн сайн байхад сэтгэл санааны хувьд сайн нэр өөртөө итгэх итгэл гэдэг юм чинь тэндээсээ улбаатаагаар сайжраад дараагийн
ажил хэрэг бусад нөгөө шийдвэр гарах процесс ч гэсэн энэ чинь нөлөөлж байгаа хөх. Тэгэнгүүт хүмүүс яг энийг ярьдгүй болохоор тэнд нэг асуудал гарахад дагаад ямар олон асуудлууд болбаадаг гэр бүлийн харилцаа хөдөл хоёр тишээ болж байгаа юм болж байгаа гэж ийм юм уу чи уйлдаатай байгаа хөх тий. Тэгэхээр би зүгээр ингээд муухайгаар хэлэхэд эрэгтэй хүн за чиний наадах чинь бол секси чинь чадамжийг сайжруулдаг гинэ гэдэг чихэн гот шууд хүмүүс пах гэл тий. Ковид тусах юм бол бэлгийн чадах мууддаг гэж штеп гэн гошууд маск цас гэж зүгэл тий. Тэр айгүй юм зүгэл дээ. Айгүй юм зүгэл дээ. Маш чухал сэдв байгаа хөх тий. Тий. Гэтэ нүү ил ярдгүй найс нөхд дундаа бол ингээл ярьж штэ энэ мэдээлэл нь өөрөө ингээд зүгээр ил ингээд хөврөөд явж идэг зүйл биш байгаа хөх тий. Тэнгуут хүмүүсд ингээд нэг хүүк мессеж гэдэг штэ яг нэг ингээд хөдлөгдөг нэг юм. Триггер. Тий. Триггер хийдэг тий. Тэнгуут кроссфит бэлгийн чадах сайжруулдаг гинэ гэчүүл одоо зүгээр. Энийг маркетинг дэш хийх. Тэ уг нь бол ясам дээр тасгал хөдөлгөн гэдэг бол бүх зүйлийг сайжруулж байгаа тийм. Тэр тусмаа нөгөө удаан хугацаанд эндюранс одоо тэрийг төвчээр төвчээр тэсвэр сайжруулдаг дасгалууд чинь угаасаа бүх юмний тэсвэрийг л сайжруулж байгаа байхгүй тийм. Тэгэхээр яг ийм талаас нь бас хилээд өгчөөсэй гэж би. Тэгэхээр бэлгийн амьдрал гэдэг чинь амьсгалын эргэнт тогтолцоо орж ийн, тэг булчингийн дэсвэр орж ийн, хөдөлгөөний эвсэл орж ийн. Харин тийм ярих юм бол тээ олон талаас нь ярих юм байна. Тийм хөдөлгөөний эвсэл, техник механик бүх юм байгаа хөөхтэй. Тэгээд амьсгалаа зөв хуваарлах, муваарлах энэ чинь бас энерги хуваарлах болж ийн. Яг үүндээ одоо нэг иймэрхүү сэдвийг ярьж байгаа подкастууд бас гарсан байгаа шүү дээ. Манай энэ бол нууц биш тэг хүн болгол толгомддаг асуудал тээ тойрч биш туулж гэдэг бол. Манай ихнэр сайхан бас яг ийм юуны подкаст сонссон тухайгаа яриад тэнд яригдсан сэдвүүд тэгэл манай гэр бүлийн сэдв болол хуурж байгаа хгүй яг тиймэрхүү юмнууд. Тэгээд яг хав би бодсон бохгүй. Подкаст бол яг хав одоо энэ платформууд чинь үнгүй учраас хүмүүс нээлттэйг янз бүрийн маярч дээ. Гэхдээ нийтлэг одоо би бол яг манай аав ээж нарын үеийнхэнд яг энэ мэдээлэл дундаа явах явдггүй байх гэж би боддог хгүй. Бид нар бол яг ингэ сонсоод ингэ даа шүү дээ. Тэр хүмүүсийн хувьд бол эн чинь нэг тийм л хаалттай сэдв байсан юм шиг санагдаад байдаг хгүй надаа. Яг нээлттэй биш дээ. Тэгэхээр бас урт хугацаанд амьдрна гэдэг бол урт наслна гэдэг бол яг хийж чаддаг зүйлсээ урт хугацаанд хийж чаддаг байхыг л хэлж байгаа хгүй. Түүнээс нэг өвчтөө салганаад тэгээд 80 хүртлээр нэг юм доголдолтой амьдрах бол амьдрах биш юм шиг санагдаад байна. Тэгэхээр өнөөдөр би байгаа энэ чадамжаа урт хугацаанд тээж явъя гэвэл яахыг аргагүй яг та нарын одоо амьдрал дээр хэрэгжүүлээд байгаа дасгал хөдөлгөөнийг олон хоолндоо олон юм оруулдаг шиг олон төрлийн дасгалыг агуулсан юм ийм хийдэг заншмаар байгаа хөх тээ. Тэгчүүл тэгээ мань идэж юм бас бөөнөрөө гоё амьдрах гэдэг шүү дээ. Тийм маш гоё бас хэдэг хөндлөө шүү дээ. Бид нар бүгдээрээ л 80 наслахыг хүсэж байгаа, 90 наслахыг хүсэж байгаа, бүр цаашлаа 100 наслахыг хүсэж байгаа. 100 налсан хүнд болохоор юу хэрэгтэй байдгийг яг нөө эрүүл мэнд талаас нь, физикал талаас нь те амьсгалын эрхтэн тогтолцоо. Бүгд л нөө нэг секунд бүр амьсгалж байгаа болохоор зүрх хөдлөх маань сайн байх хэрэгтэй байхны тийм болохоор дасгалтаа шууд л бодоо. Хүчтэй байх хэрэгтэй тийм үү? Энэ нөгөө нэг бие чинь одоо юу гэх юм те өөрийгөө авч явах одоо юу гэх юм те тонгоогоо тийм авах, тэг суух, босох, эрүүл булчингийн мас бас 80 настай хүнд хэрэгтэй. За тийм нэг уяатан маань хэрэгтэй тийм үү? Өөрөө хөнгөөхгүйгээр суух, босох, хөвтөх энэ үйлдэлээ хийя. Тэг тийм болохоор дасгал хөдөлгөн чинь л заавал хүн чинь өрөхтөө биш, өөртөө тааруулаад хийх бүр чинь нөгөө нэг урт настай хугацааг юм уу уртсгаж өгж байгаа, дэмжиж өгж байгаа гэдэг л хэлэлээ. Одооноос ойлгочих юм бол энэ маань хэм маяг болоход илүү төхөн болох болоо гэж байна. Тийм болохоор ер нь кроссфит бас зүгээр амьдралын хэм маяг тал руугаа илүү спорт. За яг нөгөө нэг ютубер ч юм уу энэ тэнд явж байгаа сугаас хараад их кроссфитийн дэлхийн аврагын бичлэгийг ч юм уу хүмүүс хараад хилээд өгөлтэй бүр ингэдэг амар болчтой юм шүү, эргэтэй нэмхтэй ч юм шиг гэлтэй. Гэтэ тэр бол тамирчид намайг харддаг. Өдрийн 7-8 цаг бэлтгэл хийдэг. Үнэхээр гэтэ тэдний хувьд бол элит тамирчид гэж байна. Тэсүр төвчээр бүх зүйлийн ингээд тойл болсон байна. Тэгж хичээлж байгаа. А тэрнээс биш бол та зүгээр ирээд идэвхтэй хөдөлгөөнүүдийг хийгээд тийм амар болно гэж байхгүй шүү. Тэр тасмаа юм. Бол огт зүйл биш шүү. Хүний чадахгүй зүйл бол биш шүү гэж. Тэгээ сонирхоод үзээрэй. Тэгээ нөгөө та хоёрын яриан дээрээс айгүй их давтагдсан, сонсогдсон айгүй гоё байгаа зүйл нь энэ нөгөө хамт хичээлж байгаа хүмүүс бол нэг юм бүлгэн болж хувирч гин гэж шүү дээ. Хамтдаа нэг юм одоо нэг ангийнхан гэдэг шиг те. Тэгээд би нэг ингээд чи чи яач уу ичүү гэдээ ингээд тэр чин бас айгүй том нөлөө юм байлээ. Хүн дан ганцаар ингээд явах
тэр бол нөгөө яг ардын үгэнд байгаа шүү дээ. Холын үг юу вэ? Олуулаа яа. Одоо юу вэ? Хурдан явъя гэвэл ганцаар явъя. Тэгээ бид нэр юун тухай ярьж байгаа вэ гэхээр хол амьдрахыг л дээ. Би бол хувьда 2087 оны 1 сарын 8-нд нас урмаар байгаа хөөхгүй. Мөр тодорхой. Тэгээ 2087 оны 1 сарын 8-нд. Тэгээ яг 100 наслаад төрсөн өдрөөрөө үхэл тэгэл ёмиг яаж мэдхүү тэг гэгэрэл түрээ нөгөө будда багших хараас явчих юм дээ тэг төрсөн өдөр үхсэн өдөр гэгэрэл төрсөн өдөр нь давхцаж байна тэг яг би энд аягүй итгэдэг одоо ингээд технологийн юугаар тэг зүгээр нэг эсэс аваад махыг хүртэл хийчих болж штэ тэг яг тэрнтэй ижилхэн хүний органуудыг бол удахгүй шинээр үйлдвэрлээ сольж мольдог тиймэрхүү юмнууд гарах бах. Гэхдээ магадгүй бидрийн одоо цаг үед биш. Манай хүүхдүүдийн хувьд бол үнэндээ бүх юм ингээд солиод хийж мишдэг болчихлоо. Бид нар дэх хамгийн сайн сонголтлохоор одоо гарын дорх цэц хөдөлгөнөө эрүүл хооллол амар. Тэр хүртэл өөрийгөө амар мэдчих хэстэй гоё. Мэдэнийг яаж хэстэй байна шүү дээ. Хадглаа байж байгаа хэрэгтэй. Би чинь нэг автомат солигддаг тэр үе хүлээх биш. Яг л өөртөө гэн чадхаараа. Тийм. Бас яг за кроссфитийн талаар л ярьж байгаа шүү дээ. Яг тийм community буюу яг тийм юу хөө. Хүмүүсийн одоо нэгдэл гэх юм уур амьсгал бүр үнэхээр амар гоё байдаг. За дахиад нөгөө нэг ангиа жишээ авъя л та. YouTube-тэй ангиа тий. Бид нар бол бүр яг ингээд ирээд бүр яг бүгдээрэл хүүхдтэй 3 4 хүүхдтэй гэж үү те. Тэгээ ирээд яг юм жоо хүүхдүүд чих гэж юм хай зан гаргаад өгдөө. Өөртөө бас мэдхгүй ч гэж магадгүй тоглох ч юм уу хоорондоо уралдан тасгал хийгээд зүгээр би халаалмал болон дэр гүйж явах тойр уралдаж муралдаад те. Тэгээд зарим нь бүр айгүй ингээд найзууд болцсон. Тэд нар яг чи хайч ч юу яасан бэ юу болж ийн гэдэгт хүүхэд маань тэгчлээ ингэчлээ ч юм уу тэнгуудаа тэр имлэг зүгээр эсвэл бүр зарим нь хүүхдээ тэгвэл түр тэнд харуулж ял та энд юм байдаг хойлоом тасалтай байв ч юм уу нэг гэдэг ч урайлаад яг бүр амар найзууд болцсон байгаа нь айгүй харагддаг л та тий тэгээ санахны нөгөө нэг хичээл амарсан чинь зарим нь бүр тэгчихсэн энд чи ингээд найзуудтайгаа хамт хичээл амарсан юм чи хүүхэд энэ төр гэж ярихгүй баг жоохон амарчгаа дахиад буцаад бэлтгэлээ хийгээ дахиад амраад дахиад буцаад бэлтгэлээ хиймээр байна гэж. Би ер нь танаа хоёр ангитай нэг очиж уулзмаар санагчлаа хүмүүстэн те дунд нь сууж аваад яг юу болж ирсэн яасан гэсэн тухай. За би ерөнхийдөө сонсох хүсчээсэн зүйлсээ би сонслоо. Мэдээч энэ бол спорт шинээр үүссэн байгаа спорт бас дэлхий дээр маш богино хугацаанд хангалттай тэлэлтийг хийж чадсан төрлүүдийн нэг штэ кроссфит бүрийн тренд болж исэн. Тэгэхээр яг энийг нэг юм ярьцлахын үрэнд бол бүрэн гүйцэд ингээд бүгднийг ярина гэдэг бол хэцүү те. Тэгэхээр яг та нар өнөөдөр амьдралтаа ямар ч байсан гэсэн одоо ингээд дасгал хөдөлгөөн гэдэг зүйлийг ресторанд ороод меню авдгаар ингээд зүүрлээд ингээд менюгээ дэлгэсэн чинь за фитнест явах хинэ тэргээ явж ангуу тэр дотор чинь нэг кроссфит гэд ингээд нэг зал тэг нэг сонголт байлаа гэдгийг өнөөдөр ингээд танд өгч байгаа шүү. Тэгэд маш олон сонголтуудаас та өөртөө тохирохыг нь олж авах хэвээр. Тэгэд хамгийн гол нь нөгөө өөрийнхөө амьдралынхаа яг хамгийн сайн чадамжтай тэр чанартайгаараа олон жил амьдрахыг танаас одоо хүсэж байгаа шүү. Тэгэд би бол танаас хамааралтай, та бол надаас хамааралтай учраас би жаргалтай байх, таны жаргалтай байхаас хамааралтай байхгүй. Тэгэхээр та жаргалтай байх бол таны эрүүл мэндээс хамааралтай. Тэгэхээр таны эрүүл мэнд миний эрүүл мэндээс хамааралтай болчихвол тийм болохоор энэ мэдээлэл танд чухал байсан байх гэж найдаж байна. Анхаарал хандуулсан баярлалаа. Тэгээ хоёр зочиндоо гэр бүлдээ маш их баярлалаа. Хамтдаа энэ үйл хэрэгт дангаараа биш тэг гэр бүлээрээ оролцож явж байгаа та хоёр хүнд бол би бахархаж чинь тэгээд амжилтсэн. Баярлалаа. Маш сонирхолтой ярилцсан тех баярлалаа. Окей. Баяр төгсөжтэй. Жаргалыг хүсье. За та бичлэгийн төгсгөлд ирсэн байна. Бидний бэлтгэсэн мэдээлэл танд хэрэг болсон гэж найдаж байгаа шүү. Мэдээж амьдралын юм аягтай холбоотой өөрчлөлтийг иймэрхүү төрлийн мэдээллийг авмагцаа шууд өөрчлөн гэдэг бол худлаа. Танаас хүчин чармаалт, тууштай байдал шаардах болно. За тууштай байдал гэснээс бидний бэлтгэж байгаа мэдээллийг цаашдаа үргэлж авахыг хүсэж байгаа бол манай YouTube хуудсанд заавал subscribe дараарай. Хажуу талд нь байгаа хонхыг дарчих юм бол орж байгаа мэдээлэл цаг тухайд нь танд notification хэлбэрээр очих болно. Тэгээд хэзээ орон төлөв та мэдээлэл авах боломжтой. Энэ нь танаас ямар нэгэн үнд хөлбөр авахгүйгээр нэгдхийг үрж байгаа зүйл шүү.
бидэнтэй олон үнэгдэх тусам бидний мэдээлэл улам мариун ихээр бэлтгэгдэж та бүхэнд хүрэх ёстой юм байна. За тэгээд нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтийг коммент хэлбэрээр доор үлдээж болно. Үгүй болвол Instagram болон Facebook хуудасаар дамжуулаад бидэнтэй холбогдож болно шүү. За ямар тач би танаас амжилтлан гуйжин бидэнтэй нэгдэрээ subscribe дараарай. Тэгээд хонхын дүг дарсаарай. За ингээд бидэнтэй хамт байдаг үргэлж баярлагдах шүү. Дараагийн дугаар хүртэл баяртай хайртай шүү.